Тэвэс телевизийн эфирийг толдон эх орныхан өнцөг болон хурд хийгээд дэлхийн дайдад суугаа элэг нэгт Монгол түмэн та бүхэндээ энэ сайхан өдшийн амар мэндийг өргөн барья. Тэвэс телевизийн уран бүтээлчид уламжлалын дагуу Монголын бурхан шинэ төв мандан нэгчлэн хийдээс битүүний цэдрэл өмийн хурлыг шууд дамжуулан үзүүлэхэд бэлэн боллоо. Ингээд алтан онжилгод хэмээх улаагч нь дахиад жилийн өгтөж буй энэхүү өдшийн одоо хурлыг мандан нэгчлэн хийдээс та бүхэн маань болгоон сорхино. Amen.
Ce vorunda, hurta, garu, obosu, umdang, hurta, da, cu, torce, garu, garma, mervi, ce sunt,
Oh,
Yeah.
Oh, my God.
Thank you.
어째서 저감으로 어째 보고 전여들 마초 담제 단대서 마레스테 베테다 난나 홈바 파서레 베라와 양아제 에맘말란다 하케 하케 홈바 소하 베테나 난나 홈바 파서레 베라 어때와 때와 서베달에 맘말란다 하케 홈바 소하 마레스테 베테나 난나 호 Vasare vera vayama teva teva sarvatale mamba elemda Itena nana humba vasare vera teva teva sarvatale mamba elemda Hake ha humba soha mareste vitena nana Vasare vera vayama teva teva sarvatale mamba elemda Hake humba soha mareste vitena nana humba vasare vera teva teva sarvatale mamba elemda Hake humba soha Mate, Hai ngumase nase arnane arale panja mutade dandadre batmane mukharate te kharate arharate vasrarate tambay damrate hai umaya manda gavare va harganre tenza Kumaso hai kumaya manda vasavare vai temretenda kumaso hai kumaya manda vasavare vai temretenda kumaya manda vasavare vai kusre vertenda kumaso Omayamanda gasaware ware tuva mertenda omaso hai omayamanda gasaware ware halge mertenda omaso omayamanda gasaware ware Omayamanda gasaware vare Omare sevete dananda humpat umma Umma sarvita deya Omda soha omda nasarga omba omba omar kanarga omba omba omar alaga omba omba omar njadarga omba omba omutkadarga omba omba omnandadarga omba omba omhatkadarga omba Hatkadarga hum bhatumma hum kharate hum bhatumma hum dekharate hum bhatumma hum Chalwa gunjayo,
Олон бүгдээрээ их сайхан жаргалтай сэнгэлтэй сайхан байлаа. Тэнгэр хайрхан бас биднийг эвэж мичин жилиг ихэл олон юм ярьдагсан. Сайхан өнгөрлөө, зузархан багтаа гайгүй сайхан жил боллоо. Тэгээд шашин төрийн хувьд бол их одоо амжилт бүтээлттэй юм сайхан жил боллоо. За одоо гал дахиад жил эхэлж байна. Тэгээд энэ Монголын ард нийт одоо монголчуудад сайхан зүйл авчирсан их сайхан жил болно гэж ингэж бэлгэжээж бодож байна. За энэ жилийн зурлаг дээр хүмүүсүүдийн зурлаг бол тус тусдаа жил гариг төрсөн өдрийн төөрөг гарсан адын гаригаар ондоо ондоон байгаа. Зүгээр улс орны хэмжээнд аваад үзэх юм бол ерөнхийдөө сайхан байх янзтай байна. Жилийн ихэрэ жаахан салхитай баймаар янзтай одоо зурлаг гарсан байлаа. Салхи савраас болгоомжлоо.
За нийт хүн ард бол жоохон галын аюулаас жоохон болгоомжтой гал мэлэн гарч мэдэх ийм нэг маягийн учрал тохиолын зураг гарсан байлээ. Ерөнхийдөө засаг төрийн удирдж байгаа дээдлийн дарга нар бол мэлэн болгоомжтой ба хар төмнийхөө үг шүлгийг сонсож явах ийм маягтай. За ард түмний ерөнхий байдал нийт олны байдал бол сайн жоохон сэтгэл ханамж дутуу маяг харагдсан. Тийм учраас өөрийнхөө амьдрал ололт олох маягтай, ажил явдал нь бүтэх маягтай, мэлэн амьдралд нөөрчлөлт гар, дэвшилт гарах. Тэрнийгээ голд цамлсан байдал юм уу да нэг тийм сэтгэлийн ханамж жаахан дутуу байна. Тийм учраас өөрийнхөө амьдрал гарсан сайн сайхан зүйлтэй баясж ингэх юм бол улс оронд одоо мэлэн доктортай сайхан байх янзтай ийм одоо байдал байна лээ. А дунд талын улсуудад одоо ажил хийж байгаа улсуудад бол гайгүй өвтөр. Ингээ нийт олондоо бол гайгүй. Иймэрхүү маягийн одоо зорилго гарсан. Тэгээ энэ болгоныг одоо бид бодож сэтгэж ажил хөдөлмөрөө тойлохтой болгоомжтой альва нэгэн зүйлтэй хандах хандлагандаа энийг гарч үзсэн. Ийм маягтай явахад ер алдаа гарахгүй л гэж би ингэж тав хүнд айлдах байна да. Цагаан сарыг монголчууд олон зууны турш тэмдэглэж ирсэн сайхан уламжлалтай. Тэгээ цагаан сар бол оо монголчуудын хувьд бол хамгийн их оо үндэсний тэгээ монголчууд нийтээрээ тэмдэглэдэг юм сайхан баяр. За нэг 60 70 жил жаахан тэмхий явсан ч гэсэн оо 1990 оноос хойш их сайхан болж цагаан сараа өргөндөлгөр тэмдэглэдэг болж монголын ард түмэн жаргал цэнгэлтэй сайхан байна. Тэгээ цагаан сар наадам хоёрыг би хамцлах дуртай байдгийм. Яагад их юм бол монголчуудыг хинбэ гэдгийг мэдэхэд хамгийн их чухал хоёр баяр нь байгаа. Энэ хоёр баярыг үзэх гэж гадаа дотоодын улсууд ялангуяа зуны эцэгт наадамд бол өчнөөн олноро ингэж ирж биднүүдийн аж амьдрал наадам цэнгэл монгол хүн гэж хинбэ гэдгийг үзэх гэж ирдэг болсон. Цагаан сараар ч ялгаагүй л одоо ирж бас цагаан сар тэмдэглэдэг юм. Гадаад юм улсууд олж ирчээ. Тэгэхээр биднүүд 1990 оноос хойш жинхэнэ эрх чөлөөгөө олж сайхан сайн сайхан амьдралаа захааж ингэж хөгжил дэвшлээ одоо хийж ингэж байгаа ийм сайхан үед биднүүдийн бие хэл сэтгэл горын эрх чөлөө их төгөлдөр болж ийм байгаа үед бол энэ үндэснийхээ баярыг тэмдэглэж ард тань маань ингэж одоо сэргэжээ монголчуудын гэсэн онцлогийг одоо энэ баяр харуулж чаддаг юм сайхан баяр байгаа юм. За цагаан сараар бол бусад зарим оронд бол шин жилийнхэн эхийг тэмдэглэдэг бол монголчууд хуучин жилийнхэн сүүлчийн өдөр шин жилийнхэн хамгийн ихний өдөр хоёрыг хамгийн их баяр баясгалантайгаар тэмдэглэдэг. Энийг цагаан сар гэж хэлдэг. Тэгээд орон дахны ард түмэн болоод монголын ард түмэнд нэг таван зүйлийн ямар зочноо дайлдаг ийм одоо сайхан уламжил байсан. Энийг монголчууд хэрэгжүүлж байсан тэрний үгтэй зэрэг тэр гэр орноон цэвэрлдэг өөрсдийнхөө цэвэр сайхан ховцлаад ингээд одоо байж байгаа энэ байдал бол юг харуулдаг юм бэ гэхтэй зэрэг бурхан шүтэнэн дэлгэцсэн цагаан сарын битүү шиний нэгэн чи их гоё байдаг шүү дээ айл. Тэр бол нүдэнд нь өргөж байгаа өргөл байгаа юм. Тэгэхээр тавхан мэдл зориулж одоо дайлаг цайлаг энэ одоо бэлэгдэлж одсоо хийдэг. Тэгэхээр нүдэнд нь сайхан дүрс өргөж байгаа. Тэр гэрийн дизайн хэлбэр дээр тавгийн эдэний сайхан тэгш ингээд өрдсөн их сайхан харагдахтай зэрэг хүний сэтгэл тайвшир сайхан болдог. Ер нь нүдээр харж байгаа зүйл бол эвсэг найрсаг тэр одоо дизайн сайтай одоо хэлбэр сайтай тийм байх юм бол хүний сэтгэл уужирдаг, тайвширдаг. Тэр талаас нь бол гэр орныхаа байдлыг сайхан болгож ингэж нүдэнд нь одоо сайхан бүлээн дулаан байдал үүсгэж ингэж сэтгэлд нь үүсгэж ингэж бол одоо зочноо өгдөг. Тэрний дээрэс нь бол хоёрдугаарт нь чих орно хамгийн их мэдээлэл авдаг гэд. Тэгэхээр чихэнд бол сонсголонтой сайхан буу өргөж байгаа. Тэр бэлэгдэн бэрлийн утгатай одоо сайхан үгэ хэлцээд ингээд амар мэндэ мэдээд сайхан уянгалаг ингээд тэр хүний сэтгэл бүлээн ширч эв нэгдэл явагдаж байдаг. Ийм учиртай тийм учраас бол чихэнд нь сайхан буу хуур. Тэгээд бэлэгдлийн сайхан үг өргөж байгаа. Тэгээд тэрвэрээ бол талархаж одоо тэр зочноо хүндэтгэж байгаа ийм талтай юм. Тэгээд дараагар нь бол аманд нь сайхан ам төрөгдөг. Тэрний үгтэй зэрэг идээ бода одоо битүүлэг цагаалга гэдгээр ингээд тавьсан. Амтны ам ороогүй цагаан зүйлээс эхэлж одоо байл цайлаа тэрний амтыг одоо аманд нь өргөж байгаа нэг ийм сайхан бэлэгдэл байгаа юм.
Тэгээд дээрэс нь бол одоо үнэр байдаг. Тэр нь юу гэхтэй зэрэг хамар төрөж байгаа үнэр юм байна. Тэр нь бол ингээд бурхан шүтэн болоод ингээд бас газруудаа зул хүжээ өргөцсөн. Тэр сайхан одоо хүжний үнэр, сайхан үнэртэнгийн үнэрт сэтгэл нь баясч гэдэг ийм учиртай. Тэгээд дээрэс нь бол тэр хөөрг зөрүүлэх ёс эднүүд, тэг хадаг эднүүд өргөж байгаа бол энэ хөртөхөйд нь өргөж байгаа. Энэ одоо биеинд нь өргөж байгаа өргөл тэрнийг ингээд хүн аваад бүл сайхан зөөлхөн тийм юм биеинд нөхрөхэд бол их тааламжтай байдаг. Тэр талаас нь бол одоо эдээ будаа хөөрг тэргүүтээ одоо биеинд сайхан мэдрэмж өргөж байгаа. Ингээд 5 мэдрэлдэн сайхан одоо зүйлийг өргөж зочноо хүндэтгэл байлдаг нэг юм ёс байсан. Энэ ёсоор бол одоо Монголын ард түмний цагаан сараа баяр ёслолынхаа үеэр одоо зочин гэж нэ хүндэтгэн дайлдаг ийм байгаа юм. Тэгээ би түрүүнд одоо айлтгсан тэрэн дээрээс бол зочин гэж юм орж ирж байгаа хүмүүс бие хэл сэтгэл горва тэгшилж ордоо гэж тэр одоо ийм ёстой. Бие сайхан авч орох, тэгээ хэлээ сайхан тун бол байх, сэтгэлээ сайхан байх. Ингэж чадах юм бол тэр айлд одоо үлзий хутаг орж одоо гэж орж гарч байгаа улсуудын тэр одоо хөдөлгөөнийг Монгол хүмүүс бэлгээрэ гэж ингэж хэлдэг. Тийм учраас бол монголчууд цагаан сарынхаа үеэр одоо бэлэгдлийн утга их боддог. Орж гарч байгаа хүний хээ хэлбэр, ярьж байгаа үг, хэлж байгаа яриа эднүүдийг ажиглаад миний дараагийн жил бол одоо гарч байгаа жил бол нэг ийм сайхан жил болох нэ гэж ингэж бэлэгдэж байдаг учраас хүний сэтгэлд муу мухай зүйл хийхгүй тулд одоо зочин гэж юм болж байгаа сууч бие сайхан авдаг, үг хэлээ сайхан цэндэг ийм байсан. Иймэрхүү маягаар бие хэл сэтгэлийн үднэс одоо хүслийн 5 эрдэм болсон тэр 5 зүйлд нь өргөл өргөж ингэж сайхан тайлдаг. За жишээ хуучин жилийнхаа хамгийн сүүлийн өдөр иймэрхүү одоо ёслолгоо хийдэг байсан. А тэрнээс гадна бол орон хийд болгонд лам бурхныг тагдаг, охин тэнгэрийг тагдаг байсан. Тэгээд ингээд энэ лам бурхан бол одоо шинэ жилээр хуучин жилийн хамгийн сүүлийн өдөр орон дацангууд бүгдээр ингэж зэрэг эхэлдэг. Тэгээд тэр хурл номыг хурж лам бурхныг одоо залан эрүүлээ. Тэгээд дараагийнхаа жилээ сайн сайхныг даатгадаг юм байсан. Тэр үед нь одоо буян бодог боддог сүслэгтэй бишгэлтэй улсууд нь залбирч одоо сан сунгаан өгүүлж тэгээд татхам дараа 4 мөс ингэж 3 мөс тавьдаг байсан эднүүд байдаг юм. Тэр нь бол лам бурхан сүсгтэй айл болгом зочилдог. Тэгээд сайн сайхнаа тэр нь даатгаж байгаа гэсэн ийм хэлбэр байдаг юм. Тэгээ одоо бол балхан эднүүдэрэ тавьдаг болж байгаа. Иймэрхүү маягийн ёслогоо хийдэг. Тэгээд лам бурхандаа залбираад өнгөрсөн жилийнхаа гэм алдаа юу байгааг нь наманчлаад хойд жилд бол сайн сайхан байхаагаар ингээд даатгадаг ийм одоо сайхан уламжлалтай байсан да. Тэгээ шинэ жил одоо цагаан сарын шиний нэгэн болдог, өглөө эртлэн босдог. Тэгээд одоо энэ бол ёсл хүндэтгэлийн их том үйл явдал болдог. Төрөүний хэлсэнтэй яг ижилхэн. Тэгсэн мөртлөнгөө бол хамгийн ахмадаа сайн эхэлж золгож эхэлдэг. Амар мэндийн мэрэд, сайхан зөв амар мэндийн мэддэг. Иймэрхүү одоо амарчлага мэдчилгээ ингэж одоо явна. Тэгээд өөрийнхөө үйтэнгийн улсуудаа бол үерхэл нөхөрлөл тэр одоо ЭЭВ хичээ цөөрөг зөрүүлж золгож ингэдэг. Тэгээд доод хүүхдүүдээ бол бэлэг сэлтөгч үнсэж одоо хайр инэрлээ зориулдаг. Ингээд бүхэл бүтэн эв нэгдлийн одоо ийм сайхан утга гардаг юм байсан. Шин цагт бол 90 оноос хойш бол бас утга нь нэмэгдэж байна. Ягаад гэх юм бол одоо маш их нутгийн угаасаа гараад энэ Улаанбаатар гэдэг бол 21 аймгийн ард түмэн ингээд холилдоод сууж яадаг. Тэгээд ахトゥ хамаатан садантаа уулзаж учирч чаддгүй. Ийм нөхцөлд бол энэ баяраараа нэг хамтарч уулзаад бивинийгаа хараад үр хүүхдүүдэд танин мэдээд үр хүүхдүүд нь хоорондоо бивинийгаа мэдээд энэ бол одоо ирээдүйн гэр бүл болох. Тэгээд одоо янз бүрийн зүйлээс бол аварч байгаа ийм одоо танилцуулга болдог. Тэгээ ахトゥсээ мэддэг. Энэ бол одоо энэ хатарын газарт бол их сайхан уламжлал болж тогтож байна. За зарим улсууд бол бүр одоо тусгай газар бэлдээ тэндээ ахトゥнэрээ бүгдийн цоглуулад хооронд нь уулзуулж өчрүүлээ танилцуулдаг. Тэр бол одоо цус холилдохгүй янз бүрийн аюу одоо гэмтлээс барчдаас хамгаалсан ийм одоо сайхан үйл явдал болж байгаа.
ийм юм энэ их том орнууд их олон хүнтэй газар бол бүр 15 хоног чөлөөгөө тийм болцоог нь албадаг ийм мэт явдал харагдаж байгаа. Тэгэхээр энэ баярын одоо уламжлалт баярын бас нэг сайн тал бол энэ байна. Дээрээс нь бол одоо биевийнхээ танин мэдэрч биевийнхээ хүнд итгэх гавсагсаа дээдлэх ийм сайхан ёсыг хүүхдүүдэд сургаж байгаа ийм их сайхан одоо баяр болдог. Тэгээ шинийн нэгэн дөлөд ийм сайхан бэлэг дэмбэрлийн ясалгаа хэд годонч талбай дээр явж байгаа олсуудыг харж шинэ он ер нь ямар шуу маягийн гарах нь вэ гэд ингээд бэлэгдэж байгаа. Энэ үед нь нагсан согтуу явж явах юм бол бас хүмүүсийн сэтгэлд буруу ямиг тогтоож ард түмний буруу тийш нь одоо залах ийм байдал гардаг учраас одоо цөмөр хизээдэг ийм л одоо үедээ. Тэгээд ингэж одоо шиний нэгэн 2-3 хүрээ тэгээд идэ будаага хураагаад тэгээд энэ одоо баяр ёслол гэдэг үл хэм хэмжээтэй байдаг. Ингээд бурхан тахил дээр жоохон тахила үлдээгээд ингээд орж гарсан хүндний тавгийн идэ үлдээгээд ингээд бурхан тахила тахил идэ будаага хураагаад ингээд баяр ёслол шинийн 3 хүртэл үргэлжилдэг байсан. Ахмад настай олон хүн ир залгадаг улсууд жаахан одоо уддаг тийм идэ будаага мэлэн байлгадаг тийм ч ёс бас байгаа харагддаг. Иймэрхүү журмаар одоо явдаг. Шашин номын үйл бол одоо шиний нэгнээс 15 хүртэл бурхан багшийн их дүүцэн ирээд товлгоо үзүүлсэн юм дүүцэн. Энэ болгонд бол орон хийдүүд хурлаа хураад, номоо хураад, тэгээд хар дэргэдийнхээ одоо заслыг хийгээд ингээд 15 хоног болдог. Цагаан сарын битүүнээс өмнө бол 5-6 өдөр бол бас хуучин оноо үдээд шинэ ондоо орох бэлтгэл хийж хурл номоо хурж улсуудын засварыг хийх тэгээд их одоо сахиус номыг тэтгэс сахиусны удаа тахиж дараа жилийнхээ үйл ажиллагааг даатгадаг ийм сайхан үе болдөг юм аа. Тэгээд Монголын ард түмний энэ одоо бэлэгдэлтэй сайхан баярын өдрүүд болж байна. Тэгээд ард түмэн сүсгэн олон та бүхэндээ урт настай удаан жаргалтай өвчин зовлонгүй тэгээ барчдаггүй мэд сууж хэд таваар илбэгдэлбэг энэ байгаль дэлхийн маань одоо биднүүдийн оршин байгаа дэлхийн маань бурхны шинд бол сав ертөнц шим ертөнц гэж хэлдэм. Тэгэхээр сав ертөнц юм бэ гэхээр бидний оршин байгаа дэлхий ордог. Тэгээ энэ байгаль дэлхий одоо ус ургамалтайгаа хамт бүгдээрээ ингээд дэлхий бол сав ертөнц байгаа юм. А шим ертөнц гэдэг нь тэндээ орсон байгаа ангөрөөс араатан жигүүртэн хүн тэргүүтэн орно. Тэгээд энэ шим ертөнцийн амьдрал бол сав ертөнцтэйгоо шүтэн барилгын асар нарийн холбоогоор холбогддог. Хэрвээ сав ертөнц бузардах юм бол жишээлх юм бол сайхан аяг бузартдсан хортой юм хийдсэн байх юм бол тэн дээр ямар ч сайхан сүү сайл идэ будаа хийгээд тэр биднүүдэд идэж явахлаар үхлийн шалтгаан болдогтой ижилхэн бидний оршин байгаа дэлхий бузартчих юм бол тэн дээр энэ 3 сая хүн жаргалтай сайхан амьдрна гэж байж болдгоо юм болдог. Тэгэхээр хүний хамгийн чухал зүйл бол урт нас байдаг. Ганцхан өөрөө биш гэр бүлэрээ урт насэлж байж сайхан жаргадаг. Шахам шадраараа урт насэлж байж одоо сайхан жаргадаг. Ард түмнэрээ урт удаан наслах ийм сайхан хамгийн түрүүнд бол нас хэрэгтэй. Хичнээн эд тавар мөнгө цаас өр хөөхд байгаад өгчих юм бол ямар ч нэмэр байхгүй. Тэм учраас урт насхийн их одоо суур нь бол энэ байгаа юм. Байгаль дэлхий байгаа юм. Тэрний дээрээс бол урт наслаад сайхан болдгүйгүй л бас үгүй өвдөж хавдаад байх юм бол ягаа ч аргалтай сайхан амьдэрдэггүй. Тийм учраас бол өвчнгүй байхын төлөө одоо бид шичээж улайх ёстой юм. Тэр өвчин зовлон гэдэг бол энэ одоо биднүүдийн энэ байгаль дэлхийгээс бас ихэнх нэр нь тэр хордсон байх юм бол ягаа ч бид эрүүл инх байж чадахгүй. Тийм учраас бол бид одоо өвчнгүй байх ийм тал Монголын ард түмний одоо бидний эцэг өвгөд бол нэг ийм хоёр зүйлийг бол хамгийн эрхэм чухал гэж үзэж байсан. Урт нас өвчнгүй байх. Эднүүдийг бол ингээд энэ байгаль сав шим ертөнцөөс энэ харилцсан холбоог сайн мэдэрч байгаль дэлхийгээ цэвэр арим авч явахыг бол хичээнгүйлсэн
Тэгээд эцэг өвгдийн минь тэр улайлт хичээл дээр бид 21-р зууны хүртэл энэ сайхан цэвэр байгалыг авчирч чадсан. Энэ бол гайхамшиг. Одоо бид энийг үргэлжлүүлж байгаль дэлхийгээ цэвэр байлгахын талыг нь бодох хэрэгтэй. Энэ бол алсын юм биш, бидний тулсан ажил. Энэ байгаль дэлхий цэвэр байвал бид урт насалж удаан жаргах, өвчингүй байхын шалтгаан болдог ийм учиртай. Тэгэхээр бид бол эндээ сайхан улайх ёстой. За ингээд сүлд нь бол эд тавар элбэг дэлбэг байхын өлзөйтэй ерөөл төвшүүлж байна. Тэгээд энэ бол юу гэхтэй зэрэг хүн өөрийнхөө амьдралд хүрэлцээтэй хэмжээний эдийн засагтай эд тавар төгрөг мөнгөтэй байхгүй бол бусдыг татаад унахчдаг гэдэг тэр одоо эдийн засаг байхгүйгаасаа болоод өлсгөлэн хоосон байж байгаад ингээд одоо өвчин тусах насаа богинсгох тэргүүтэй ажил болдог. Тэргүүтэй тэгээд одоо олон янзын юм болдог. Тийм учраас бол тэр өөрийнхөө зөв сайхан амьдралаар өөрийнхөө амьдралыг тэтгэж чадах үеэс эдийн засагтай байх, хөрөлцөөтэй эдийн засагтай байх, төгрөг мөнгөтэй байх бол гарцаагүй шаардлагатай байдаг. Энэ дөрвөн зүйлийг бол Монголын ард хүмүүс бол одоо сайхан бодож ирсэн. Бурхан шүтээнд энэ дөрвийг одоо шүтэн залбирдаг бурхтууд нь байдаг. Ийм байжээ. Тэгээд та бүхэндээ одоо дөрвөн зүйл энэ монголчуудын одоо эрхэмлэн дүгээс нэг дөрв таван зүйл байна. Урт нас байна, өвчин зовлонгүй байх, барчдаггүй мэд суух гэж бас байдığım. Тэр барчд гэдэг бол биднүүдийн амьдралын зохисгүй шалтгаанууд. Жишээлх юм бол одоо зохисгүй шалтгаан гэдэг юу ордын гэхээр болгоомжгүй байгаад аюул аваарт орох, хөл гараа гэмтээгч байд юм бөр аюул аваар бас бол хэцүү. Тэгээ дээрэс нь хэрүүл хараална. Гэртээ сайхан эв зохицолтой байгаа. Энэ байдал бол амьдралын зохис шалтгаан болдог. Хэрүүлтэй байгаа нь зохисгүй шалтгаан болдог. Тэгээд энэ байдлыг бий болгохын тулд бурхан багш айлдахтаа бол таны хүрээлэн байгаа гэр бүл болоод өөртөө чинь харьцаж байгаа хүмүүсүүд ямар шуу янзтай тань руу хандаад байгаа тэр таныг тодорхойлж байгаа маа гэж. Шилхэн би хүнийг дээрлэх гэдэг тэр би хаагаар л сөрхий ингээ дээрлэх гээл нэг атаман царай гаргаад ингээ эхлэх юм бол тэр над руу ирж байгаа ертөнц яг л тийм болоод ирдэг. Тэрнээ дийлдэхгүй дандаа л ингээ яадаг дээрлэх чийдэг. Яа энэнтэй үзэлцэх гэсэн маягтай. Айгүй л мод төмөрч байж магадгүй би ярэ дийлэхгүй бол ингээж иргэдэг хилэнд муу хөлөгтэй зэрэг өөдөөс муу үглэрдэг сайхан хүндэтгээд бусдаа сайхан үгэ хэцэгтэй зэрэг сайхан үг. Тэгээ үр хүүхдтэйгаа хань жилтэйгаа нэг сайхан үг хэлээд нэг сайхан хараад өдөөс нь инээчтэл тэр гэр бүл дотор бүлээн дулаан хөөр амьсгал гарч ингэж яадаг. Тэгээд эвчил зохицол явагдаад оройжонгоо сайхан үр хүүхдтэй асарсан биеиндээ хайр инэрлээ гэсэн ийм л гэр бүл болдог. Тэххгүй нэгэндээ л жоохон эвгүй үг хэлээд эвгүй дуграал биеийн эвгүй заналт байдал одоо эвгүй байдал үүсэх юм бол тэр гэр бүл тэр чигтэл тэр өдрөө өнгөрөөгөө шөндөө хэрэлдэ юу ч болж мэдэх юм одоо аюултай байдаг. Тийм учраас бурхан багш бол өөрийнхөө хамгийн түрүүнд өөрөө рүүгээ хар гэдэг бол энэ юм. Өөрийнхөө байдлыг засахлаар гадна талын над руу харьцаж байгаа ертөнцийн хүмүүсүүд зөөлрөөд л ирдэг. Ийм аран шинг бурхан багш нээж олж бидэнд айлцсан. Тийм учраас энэ ясаар одоо явах хэвээр ингэж барчтаас хамгаалж өөрийнхөө амьдралыг зохисгүй шалтгааныг хайж явдаг. Тэгээд энэ барчдаггүй мэд суух, тэгээд эд тавар элбэг дэлбэг байх, сав шимийн ертөнцийн манд дэлгэрч явах. Ийм таван сайхан зүйлийг бас амьдралдаа хэрэгжүүлэх учиртай. Энэ сагаан сарын эхний өдрийг ингэж эрхэмлэн чухалчилдаг бол энэ бүх зүйлүүдийг 365 хоногт цааш нь үргэлжлүүлж авч явж ингэж сайхан амьдарцгаая л гэсэн одоо манай баярын хамгийн гол утга нь эндээ орчиж байгаа. Тийм учраас та бүхэндээ одоо сайн сайхныг айлтгаж байна. Тэгээд урт настай удаан жаргалтай өвчин зовлонгүй барчдаггүй мэд сууж эд тавар элбэг дэлбэг үр хөөхд өнөр өтгөн сайн сайхан байхын үлзэтэй ярилэг төвшүүлээ. Oh.
Монголын болон дэлхийн өнцөг болон бүрт цэнгэрдэлэгцэн ширтэж Монголын бурхан шашинтэй дууганд нэгчлэн хийдээс шууд дамжуулж байгаа битүүний их хурлын зан бол болох балдан лом сахиусаа тахих мөн шинэ жилийн дорн байлгаа өргөх цэдэр лом хэмээх хурл номон даган баясж байгаа нийт үзэгч сүсгэн олондоо энэ шинэ жилийн мөн одоо тедэр ламын хурлын одоо мэндийг өргөе. Тэгээ сайхан битүүрч гэсэн баг гэж бодож байна. Тэгэхээр Монголын бурхан шашинтны тугаанд нэгчлэн хийдээс 100 жилээр өртөөлөн ирсэн энэ их агуу нандин хурлын зан үйл өндөр гэгэнээс ахуулаад үе үеийн багтууд нь хурлын дэгэлж ирсэн ийм одоо нандин сайхан хурл байдаг. За ингээд энэ хурл номыг бол тэр цаг үеэс хойш тодорхой хэлэх юм бол 360 жил өртөөлөн ирж энэ хурл номын зан үйлэн тасраагүй яваа. Монголын төр төмний гүшүтэн ариун дагшин орон хандан дэгчлэн хийдийн алтан дээвэрт хандан дугнаас шууд дамжуулан хүргэж байна. Тэгэхээр цэдэр ламын хурал гэдэг бол за балдан лам сахиусны тухай товч тайлбарлах ёстой. Тэгэхээр балдан лам сахиус бол
сэргүүлшгүй цагаас үнийн хурааж хилэнцэг алгаж боцодын дээд газар буюу 10 дугаар газрыг хэрэгшээсэн эмчлэгийн ахшин дотны хөтлөө бүтээх ийм одоо үлэмждээд хүн боцодва юм аа. Тэрэ батны хамс өхөөсэйг бол төвдөр батны хамуу гэж хэлж байгаа. За монголоор бол хүндэтгэлийн нэр цогт охин тэнгэр хэмээн нэр үздэг. Энэ батны хамс өхөөсэйг бол бухан багшаас өмнөх талалсан дөрөн батны үед ч гэсэн бодсодын одоо тангараг сэлттэй шашин амьтны тэтгэхийн тулд сахин оршно гэж ам авсан юм сахус гэдэг. За олон том сахусыг тахих энэ хурал номын зан үйл бол бухан мөгшийн сургаал номд хэлсэн цагаас хойш энэ зам бүтээвийн ертөнцөд бол хэлсэн байна гэж ингэж үздэг. За түүнээс өмнө бол бухан мөгшийн өмнө сургаал номлоо залгарч ирсэн, сургаал номлоо айдж ирсэн Санжаа Өтрүүн бурхан, түүний өмнөх Сэртүү бурхан, түүний өмнөх одоо Дянгар бурхан тэргүүтний үед Балан лам сахиусыг мөн одоо энэ баясгах тахих энэ хурал номын зан бол байсан дамжиггүй юм аа. Энэ одоо бид бүгдийн энэ бурхан багшийн шашин ном дэлгэрсэн энэ зам бүтээлийн энэ оронд бол бурхан багшаас хойш үе үеийн одоо бурхан Бурхны жишээ 3 удаа дэлгэрсэн гэдэг. 3 удаа дэлгэрэхэд анхнад нь бол их Монгол хүннүгүрэн их гүрэн улсыг байгуулсан үе буюу хүннүгүрний үед дэлгэрсэн. Тэр үед ч хүртэл яг нь болон том сахиусыг дахих нь хурлын зан үйл бол орж ирсэн байх нь дамжиггүй. Бас түүний дараагаар их хаадын үед бас мөн Бурхны жишээ Чингис хааны гэрээслэл Өвөөдэй хаан түүнээс хойш төрсэн их хаадуудын айлтгал сануулгаар их багшийг залж бурхны шишнийг дэлгэрүүлж ирсэн. Тэр цаг үед ч шашин амтныг сахин хамгаалахын тулд тангараг тэргүүтнийг тавьсан Бадан лам сахиусны тахих зан үйлийн хурал бол бас байсан дамжиггүй. За бүр тодруулж хэлэх юм бол 15 дугаар зууны үе буюу Багаатын үеэс энэ бидний одоо хурал номын зан үйлийн өвлөн авсан гэлгийн шашин буюу шармалгаатны шашин номын ёс дэлгэрсэн. Энэ цаг үеэс бол ялангуяа Монгол нутагт энэ хурал номын зан үйл бурхны шишний дотоод ухаан, цаашлаа түүн дээр суурилсан дуун ухаан, урлахуу ухаан тэргүүтэн их таван ухаан, мөн баг таван ухаан ялгалгүй дэлгэрсэн. Энэ дотор нь бол бухам багшийн айлтсан сургаал ном бол содор тарины ёс гэж хоёр их мөрөн байна гэж үздэг. За үүний нэг нь хамгийн дээд ачир түлэгний ёс уламжлал юм. Ачир түлэгний ёс уламжлалын үүднээс энэ номын сохиуснуудыг тахих ядан бурхтын бяцлаглыг үйлдэх ийм хурал номын зан үйлийг бол нийт олон сүсгэн олон ялангуяа одоо шишнийг барайч лам ховор бол бяцлал бүтээлийг зан үйлдэ ингэж хослуулан үлддэг болсон ийм түүхэн явдал байна гэж. Тэгэхээр Балдан лам сахиусыг ерөнхий дүр байдлыг гаргах юм бол Балдан лам сахиус нь бол эрт цагт дүртдийн орон буюу олон архад нарыг эрхшин үйлэгч нэгэн гарсан тийм дүртдийн оронд Балдан лам сахиус залах шалтгаан анхлан үүссэн гэж үздэг. Тэгэхээр энэ цаг үед бол Балдан лам сахиус нь мам их маму хэмээн нэртэй ялангуяа намсараа болохны нэгэн одоо нөхөрсөлт байсан гэж ингэж түүхэнд амун лам сахиусны үүсэл гарвал тэргүүтэн дээр дүрдсэн байдаг. Ингээд тэр их маму бол альваа тодхор дэрсүүдийг хорлох тэргүүтэнд бол таач ялангуяа одоо альва
өвчин тэргүүтнийг болвол тусгадаг тийм одоо амьтанд бас хорлол хөнөлтөө муу сэтгэлийг үүсгэж исэн мөн гансаг байсан байдаг. Ингээд түүнийг болвол хормос тэнгэр тэргүүтэн замун түүнээс ашлаад их бодисадва номын их сахуусан очроон бурхан тэргүүтэн одоо номгохон ялангуяа бурханы шишинд оруулах шашин амтны тусын тулд сайн үйлийг үйлдүүлэх бодисадын замналд нь ингэж оруулсан гэж ингэж үздэг юм аа. Тэгээ тэр цаг үеэс хойш бол болсон том сахуусыг их мамо хэмээх нэр нь өөрчлөгдөж цогт аюулгагч их цогт охин тэнгэр хэмээн нэрэдэж шашин амтныг сахих дангараг сэлтийг бол авсан байдаг. За бадн лам сахиус нь бол зүүн зүгийн цус холдсон их далаа дундах салхины хуун хүнэн дотор шар хул луус хөргөсөн мангасын арьс тэргүүтнийг нөмөрсөн гүлэм тэргүүтэн эмээлтэй хортмогоон хазар тэргүүтнийг хортмогоон одоо бие тэргүүтний сүлжин хазар хөдрөлөг тэргүүтнийг луус тэргүүтэн өөрийн бие гойсон жоо усхнаас гарсан цогт охин тэнгэр эрэн модын хэмээн хөхөмдөг өнгөтэй нэг ам хоёр мотортой гурван улаан милмитэй баруун мотортой очрыг бэлэгдсэн бирээ барьж тангараг дорой буурагсдыг далайсан байдалтай зүүн мотортой дүүрэн цуст гавал барьсан мөн одоо тус гартаан барьсан байгаа тэр гавал тэргүүтнийг бол ихэд аюулгагч ихэд дайсныг номгохч гэсэн одоо тийм бэлэг шинжээг агуулсан байдалтай нүүрэн маш тунгалаг бөгөөд дөрөн их хурц соёо сүр жавхлантай бадруулсан тэрсүүдийн одоо муу хөөр тэргүүтнийг бол идэлж тэгээд одоо лалала химээх инээд тэргүүтнэр луугийн дуу дуусгана гэсэн ингээ гурван улаан милмитэн цахилгаан цахилах мэт тийм одоо хилэнд байдал дөрвийг үзүүлсэн тэргүүний үсэн дээшээ дэлгэрэн цацарч хүмсэг ба сахлан галуу юулах цагийн эцсийн гал мэт машид бадран баруун чихээ арслангийн дүрс зөвөн чихээ могоон дүрсээр чимгэлсэн. За дээр нь бол хатсан хуурай таван хохмоо толгойг бол тэргүүнээ чимж машид одоо хилэнд байдлыг үзүүлэн оршсон байгаамаа гэж. Ингээд бол энэ мэт одоо хилэнд дүр байдлыг үзүүлсэн нь бол яалтчгүй бадал ном сахиус тоолшгүй галвын үеэс төрөл тутамдаа амтны тусыг үлдэж бодин сэтгэлийг төрүүлж ингэж ирэхтэн бол түүхэн одоо болсон болсон үйл явдлууд байсан гэж ярьдаг юм аа. Одоо тэр жишээнд тэр их олон могоо тэргүүтнэр өөрийн бие лагшин за хүлэг унаа болох шар холзон луусны биеийг чимэглэх хазар тэргүүтнийг хийж илэм хөдөрлөг тэргүүтнийг үйлцсэн нь бол лосын одоо хаанд бол их шид бүтээлийг үзүүлж мөн одоо лусыг их хорлогч их ягчс тэргүүтнийг бол дараа нь номгохдсны эцэст лосын ханаас өргсөн одоо тэр өргөл тэргүүтнийг нь бол ингэж өөртөө чимэгсэлт хүлэг унаанда чимэгсэлт хийсэн гэхэд энэ мэдчлэн одоо түүх лоржуунууд бол их яригддаг аа. Тэгэхээр малдан лам сахиус маань бол энэ мэт одоо дөр байдлыг үзүүлж энэ би залардаг байхна. За тэгээд цааш одоо нэлээд тодруулж хэлэх юм бол нэлийн олон зүйл байдаг. Хар торгон баримтг за мөн одоо тэр зарим нэг одоо машид одоо догшин авир байдлыг харуулж тэр дөр байдлыг үзүүлж байгаа нь бол ялангуяа альва амтны муу сэтгэл бол санаанд батшгүй байдаг. Тэгээд тэр муу сэтгэл ялангуяа одоо Нисанисын таван хор тэргүүтэн за гурван хор сэтгэл уурлах, шунах, үл мэдэх тэргүүтнэр одоо мунхурсан
тэр сэтгэл Бурхны номонд айл Бурхан Багшийн альцсан сургаал номонд бол 8-4000 одоо юм муу сэтгэл байна гэж үздэг. Эдгээр бүгдийг дарахын одоо бэлэгдэл хамгийн гол нь одоо тэр өөрийн гол дайсан болсон уур шунал тэргүүтнийг дарахын тулд бол энэ одоо хилэнт төр байдлыг ингэж үзүүлж байгаа гэж ингэж үздэгээ. Тэгээд Бурхны шишинд бол ам авсан номын сохиос ганцхан балдан лам тэргүүтнээр зогсохгүй юм. Бурхны шишинд 10 их сохиос байна гэж үздэг. Ер нь бол Бурхан Багш, замун Бурхан Багшаас өмнө заларсан эрт галвын Дэмгэр Бурхан, Сэртэ Бурхан, Санжиа Оцрон Бурхан, за ирээдүйд заларх Майдан Бурханы үдэж шашин амтныг сахин гэсэн одоо ам тангараг авсан ихэд шилбүтэл эрдмийн одоо чанад хүрсэн энэ одоо бодсодва омын сохиоснууд бол тоо томшгүй юм. За эдгээр дотроос бол хамгийн үлэмж одоо Бурханы шашинд ам авч Бурхан Багшийн одоо шашин ном дэлгэрж байгаа цаг үед шашин амтныг харьцлах шалтгаан бүгдээс сахин хамгаалаа гэж ингэж тангараг авсан. Захиус бол одоо монголчууд бид бүхэн мэддэг гомс хөөс замун түүний дараа мах галаа гэж хэлдэг махан галаа. За түүний дараагаар бол дамжин чойжоо гэж ярьдаг. Бид бүхэн номыс бүтэн дэн чойжоо эглэг ном хаанч гэдэг. Замун одоо түүний дараагаар бол балдан том сөхөөсөн. За эдгээр гурыг бол одоо бурхны шишний их одоо 3 сохиос гэж үздэгээ. За үүнээс хойшлоод бол шаши, балган шаш. За 4-3 та мах гал гэж үздэг. Тэр захиус мөн түүний дараагаар бол намсраа захиус. За ертөнцийн одоо тэнгэр ертөнцийн хүмүүн амтны эд тавар тэргүүдний эрхшэн оршин гэж ингэж үздэг. За тэгээ цаашлаад бол жамсрын захиус дайсан зэтгэрийг бол дараа номготох одоо ийм үйлийг зохиох тийм ам тангараг авсан захиус. За түүний дараагаар бол за цам ус захиус шашны мөн одоо захин хамгаалах ялангуяа одоо Бурхан Багшийн энэ шашин номыг захин хамгаална гэж Бурхан Багшид ам тангараг өгсөн ийм одоо номын захиус. Тэгээ мөн одоо дээр нь очирван захиус түүний анханд нь бол гол ядан болох ямандаг бурхан тэргүүтэн эдгэрийг бол эдгэр тэргүүтнийг бурханы шишний ам авсан 10 сахиус гэж ингэж нэрэддэгэ. За эдгэрийн одоо хурал номын тахих зан үйл бяцлагын үйл ажиллагаа бол Монголын бурхан шишнтийн төв гандан тэгчлэг хийд дээр өвлийн адаг сарын шинийн 27-ноос 29-ний хооронд 27, 28, 29-нд 3 өдөр хурдаг хуучин номын хурал гэж энэ одоо нарийн дэгж аяхта ясгал бүтээлийн юм хурал хурдаг. За энэ бол одоо өнгөрсөн 3 өдөр ингэж хурагдаад гандан нэгчлэн хийд дээр зүсгэн олон эргэл мөргөлөн хийж залбирал даатгалан өчөж ялангуяа хуучин жилд үйлцэн алдаа онол санаатай болон санамсаргүй хилэнц дүүтгэр бүгдээ намжилсан. Дээр нь бол эргэх шинэ галт гарч байгаа гал дахиад жилдээ сансан хэрэг бүхнээ сэтгэлчлэн бүтээхийг номын сохиосонд залбирж даатгасан. За мөн одоо дээр нь бол гүрний их засал зан үйл болох эрлэг номын хааны үднээс сор залах тэргүүтэн одоо энэ үйл явдлууд бол гандан нэгчлэн хийд дээр үлийн адаг сарын хуучдын 27, 28, 29-ний өдөр хурдаг. Энэ хурал нь бол мөн л одоо өндөр гэгэн тэргүүдэ үе үеийн богдууд дэглэж зүй дамжилган зан үйл нь тасраагүй өнөөдөр хүртэл хурж ирж байгаа дэлхийд осгүй нандин одоо оюуны их соёл бит бус соёлын өв гэж одоо ингэж дэлхийн дуу нэгтэйгээр үзэж байна. Тийм болохоор монголчууд бид бүхэн бол маш их хөв төгөлдөр ийм одоо ард түмэн. Тэгээд энэ одоо ариун дагшин шашин соёлоо өвлүүлэн мүлдэж хойч үдээ таниулан сэхэрүүлэх ийм одоо эрхэм үүрэг бол энэ цагийн 21-р зууны эхэнд их Монгол улсын үндсүү болон бүрт
өөрөөсдийн үйл ажиллагааг үйл ажиллагааг үйлдэж байгаа хүмүүсд та хамаатай юм. Тэгвэл үйл юм аа гэж одоо ингэж дээд суучсуул судлаачид ингэж цаг үргэлжид бидэн сануулж яддаг юм аа. Тэгэхээр энэ одоо 3 өдрийн их хурал за түүний өмнө бол гандан тагчлан хийд дээр энэ одоо битүүний хурал за дээр нь бол хуучин намын хурал тэгээд шиний нэгэн гарснаас эрх жилийн одоо үлийн хаалт сарыг хүртлэх энэ бурхан цахиусанд өргөсөн тахил идэ тэргүүтний ажиллагаа хурлан гэж хурдаг. За тэр бол балин онцлогоо буюу хуучлын 26-ны өдөр гандан тагчлан хийдийн бас мөн одоо энэ гандан их дугунд одоо бүх намар гурван чуулж ингэж хорж за татсан орны хүрээний одоо шинчилэн бурхан татсан орон болгонд орших бурхан дөрөгсөн тахил идэг айдсэлж янлуулах ийм одоо ажлыг болвол ийм хурлын зан үйлийг гандан тагчлан хийдийн энэ гандан их дугунд хурддаг юм аа. За ингээд түүнээс өмнө бол одоо хаждын чог гэж хуучдын 25-нд хурддаг. За энэ хаждын чог ханд дагинсын одоо их болттой өдөр гэж хэлдэг энэ хуучдын 25-ны өдөр хурал нөмө хурснаар гандан тагчлан хийдийн энэ сар шиний цагаан сар зориулсан ялангуяа шинэ жил гарч байгаа зориулсан энэ олон ардын олон амтны тусын тулд зоригдож байгаа энэ одоо буйны үйл ингэж эхэлж идэг юм аа. Тэгэхээр энэ үйл бүхэнд одоо даган баясаж чин сэтгэл итгэл үнэмшил сүжигэн үднэс урал номын одоо энэ ариун дагшин газраар мөргөл гороо хийсэн даган баяссан эдгээр хүмүүсийн одоо буйныг болов химжишгүй юм аа гэж. Тэгээ бурхан багшийн одоо айлцсан сургаал номлолд одоо бас мөн тодорхой томроо олонтоо утга гарч ирж идэг. Тэр нэгэн зүйл бол энэ даган баясах энэ хурал номын зан үйл ялангуяа бусдын үлдэж байгаа буйны даган баясах тухай өгүүлсэн байдаг. Тийм буйны даган баясхын үйл бол одоо санаанд дотшгүй үлэмжих. Тэр дотроо энэ хурал номын зан үйл энэ бичлэг бүтээлийг хурлыг даган баясах бодтойгоор эргэл мөргөл хийх. За тэгээд дээр нь одоо бодтой таних мэдих энэ бүхэн бол одоо бол буйны нь бол химжишгвэ гэж ингэж одоо үүссэн байдаг аа. Тийм болохоор үлэн арт юм бол эдгээр өдрүүдэд одоо гандан нэгчлэн хийд дээр ирж эргэл мөргөлөө хийсэн ийм сайхан одоо өдрүүд байлаа гэж. Тэгэхээр одоо энэ балдан том сахиус нь бол цааш нь одоо дэлгэрүүлээд өөр байдлын үзүүлэх юм бол нэгэн одоо их тодорхой энэ балдан том сахиусны судалт айлджээ. Ер нь бол лам сахиус хэмээхэд бол лам сахиус нь нөр 10 дугаар газрын бодисд байгаа учир одоо хувилгаан одоо мөн одоо энэ балдан том сахиустай ялгалгүй мөн нэгэн мөн чанартайч ертөнцийн одоо энэ олон амьтанд өөр дүр байдлаар үзүүлэх тусыг өөр дүр байдлаар хөргөх ийм одоо бодисдоноор бол нэрийцсэн одоо ламууд олон гарсан байдаг. За энэ дотор бол 21 их зөвхөн бол 21 лам байна гэж одоо нийтэд ялангуяа энэ бидний энэ үлэн авсан одоо энэ бурхан багшийн шашин тэр дотрын шарын шашинд одоо маш их алдарчсан одоо тийм номын сахиусуд бол 21 байна. Ламын одоо 21 дөрв байна гэж үздэг. За энэ дотор бол мэдээж 1-р балдан лам за түүний дараагаар бол Дүшил лам буюу дөрвөн үлэрлийн лам, Царин чанга буюу ахトゥ одоо урт настай догшин хилэнд 5 одоо лам, Эргэл лам тэргүүтэн одоо олон лам бол байна. Аа тэгээд энэ ямар ч байсан бодтой балдан лам сахиус нь бол хар торгон баримтыг хүний арьсан дэвсгэр хэрэглэж хар өрөмгөөр дээд биеийг бүрхэн барьсан нойтон арьсан хормогч хоёр могоог зэрэгцүүлэн хээлж хийсэн бүслүүр тэргүүтнэр чимгэлсэн байна гэж ингэж судрат нь дахлахын зан үйлэн судрат өгүүлж. За дээр нь бол балдан лам сахиусны хүлэг унаа болох луусын хазарын урд хэсэгтээ одоо
бас мөн балдан том цаг үеийн түүхэн одоо үйл явдалтай холбоотой ээжээсээ одоо тэр авсан том цаг үеэс одоо хэрвээ элтэд уусан бурхны бүтээх бодисадын одоо тэр 10 дугаар газрыг бүтээх тэргүүтний өмнө бол ээжээсээ авсан одоо өвчнээ толон тэргүүтний хадгалсан ихмэл мисэн аргамжаатай гадаг аргамжааг бол гадагшаа онжуулсан мөн одоо ээжээсээ авсан цаазын модыг бүсэндээ сэрвэлж тогсны үдийг хатгсан байдалтай заларж оршиноо. За бол дээр нь бол одоо зарим судалт балдан лом сахиусны толгоо дээр нар сарыг зүүсэн ард талдаан арслан толгоотой луу тэмдгийг одоо ихшээс нь мэт одоо байрлал зурсан байдаг. Тэгээ балдан лом сахиусаа бол эрдэм үйлс бол санаа багтшгүй гэж хит тэр одоо эрд товлгоноор үзүүлж амьтны төсөөг үлдчихэдэг гэж. Тэгээд ээдс багш нар бол айлддаг болон лом сахиус нь окторгын нарыг одоо хээр талд авчирч тавих тэр чадал бол хаан байх юм бол болон лом сахиус байна гэж. А мөн дээр нь бол тэнгис далаа дэргүүтнийг бол окторгууд хөөрөх чадах хүртэл одоо тэр митийн агуу хэвч чадал эрдэм шидвтэй нь бол балдан лом сахиуснаас гарна гэж ингэж үздэг тийм. Тэгэхээр балдан лом сахиусны нөхөр сэлтэд бол зонхор юм, за цэрэмчин, дамаажүүнээ, за мөн одоо дамаажүүнээ гэдэг бол одоо 12 лам байдаг. За цэрэмчин бол 5 лам ахдаг. За мөн зонхор юм буюу одоо 2 шатар төшмөл за байдаг. За мөн одоо 4 өдрлийн лам гих мэтчлэн одоо энэ бол тэгээ дээр нь бол эрлэг. За мөн одоо ягчсын орны, мангасын орны хаад. За мөн одоо дээр нь бидний зэрэгэлдээ ертөнцөд орсох өнөр идэштэн, за мөн лус. За дээр нь одоо тэнгэр нарыг тойруулсан байх энэ бүгдийг одоо хэшээж ингэж одоо оршиноо гэж. Тэгээд одоо баруун мотор там болвол очир элд. За мөн одоо жад гох дигээ тэргүүтнийг бол зэвсгүүд тэргүүтнийг одоо барьсан эрхшээсэн дээ дээр нь бол одоо хүний цус тэргүүтнэр дүүрсэн ийм гавал барьсан байдаг гэдэг. За тэгээд бодлон лам сохиос бол ерөнхийдөө бидний ертөнцөөс зүүн хой зүгт мөлөнд ингэж ямцаач юм уу гэж хэлдэг. За хүний цусны талаа тэргүүтнээс одоо гарч ирж байгаа төр байдалтайгаар ингэж оршиноо гэж ингэж одоо үтсэн байдаг юм аа. Тэгэхээр балдан лам сахиусыг цааш тодруулан хэлэхэд бол за энэ хойш тахилганы үед нь бол нэшээ дээр нь тодруулж хэлье. Тэгээд энэ балдан лам сахиусыг шинийн одоо энэ эхний өдөр шинэ жил гарахын одоо яг энэ эхний өдөр хуучин жил төгсөж байгаа мөн бас энэ торгон мөчлөг дээр ингэж хурдаг бол ялангуяа энэ бурхны шишин дэлгэрсэн тэр дотроос энэ очир төлөгний шишин дэлгэрсэн төвд Монгол эргүүтэнд энэ хурлын зан үйлийг хурж байгаа. За өөр бол одоо дэлхийн их бурхны шишин дэлгэрсэн ялангуяа одоо тэр банхал өргөний шишин нь дэлгэрсэн тэгээд тэр орнуудад бол энэ хурал нумын бяцлалын энэ одоо цан үйл бол үлддэгдэг бай. Ялангуяа одоо энэ богдын өрөөний бид бүгдийн одоо энэ залбирал даатгалан өчдөг энэ их гандан дуун тэргүүтэнд одоо энэ хурдаг энэ түүхэн их хурал бол ялгамжаатай юм аа. Дэлхийн хаач байхгүй одоо юм хурлаа гэж үздэг. Ялангуяа энэ хурлын зан үйл за тэр дотроос нь бол уншлаг ая их шиг бол одоо энэ лам бурхныг баясгах хацаг уу одоо тааллын юм дуун их шиг байна ингэж дээц богдууд айлцсан байдаг юм аа. Тэгэхээр үе үеийн алхахын богдууд бол энэ хурал нум ялангуяа бүдний шишин Монгол дэлгэрэхэд бол бүдний шишин Монгол дэлгэрэхэд бол одоо машид нарийн одоо дэг жаягтай энэ хурал нумын цан үеийн
гаргасан байдаг. За тэгээд сар шинийн энэ өдрүүдэд бол 10 хангалттай тактик ялангуяа тэр дотроос модон лом зохиосыг тактик нь бол олон түүх лоржо тэр гүтнийг хойцол ярддаг. За ялангуяа энэ битүүний энэ лом дэргүтнийг бол тактик болсон одоо түүх домог ярэ бол олон байдаг аа. Тэр дотроос бол одоо монголчуудын их ярддаг. Дээр одоо бухны шишин дэлгэрсэн дэлгэрж эхэлж явах цаг үед бол мөн одоо Монголд нэг лам арш бол одоо ингэж бясалгал үйдэн агууд суусан байдаг гэдэг. За тэр цаг үед бол гүнжин лам хэмээх нэртэй нэгэн одоо сүсгтэн үнээ сан амжиргаагаа нэг үхэртэй тэр саасан үхрийнхэн одоо тэр сайн сүү тэр гүйтнээр амжиргаагаа залгуулдаг боловч бусдад туслах үлэмж сэтгэлтэй орчин тойрныхон одоо бүхий л ядуу зүдүү ганц би өндөр настан тэр гүйтэн хүмүүст бол тэр сайн сүүгэн өргөдөг байсан ч тухайн одоо бясалгал үлдчихсэн ламд бол одоо яг одоо тэр сайл тэргүүд нь үрэх гээд ихээр одоо дуусчдаг. Тийм одоо үйл явдал нь бол удаа дараад нь тохиосон байсан гэдэг. Тэгээд түүний дараа бол тэр гүнжил хам хэмээл цаг үргэлжид нэг ногоон өнгийн навц хар дээлийг өмсөж тэгж явдаг байж тэгээд нэг удаа гүнжил хам хэмээх тэр зүсгтэн нөгөө бясалгал бүтээл үлдэж байгаа ламд идэг үнцэг нэг өдрийн хоол хүнс барихаар ингэж зорж оттол нөгөө ламын одоо би хэд ядарч өндөр настай болсон байсан тул одоо төд бодлого одоо ихэд ядарсан байсан байдаг. За ингээд лам дээр явж ороод агууд мөргөж залбертэл одоо тун удалгүй тэр эмэгтэйг үдсэн даруйда лам одоо таалд өгсөж байгаа мэт ингэж дүр үзүүлсэн гэдэг. Тэгээд түүний дараа бол тэр зүсгтэн гүнжил хам хэмээх эмэгтэй машид одоо гашуудан байгаа тийм одоо дүр байдалтай тэр олон зүсгтнүүд мөн одоо тэр нутаг орны ар дээр гэдэхэд одоо тэр эмэгтэйг бол тэр ламыг одоо таалд усныг мэдэж мөн одоо тэр зүсгтэн гүнжил хам хэмээх эмэгтэйг бол ламд одоо гүнзгий өргөж чадлагүй ингээд өд болголоо гэсэн тийм одоо сэтгэл төрсэн байсан гэдэг. Ингээд одоо тэр гүнзгийн авч боцсож явж байхдаа одоо машид гашуудан явахдаа эргээд ер нь одоо ламд зориулж авчирсан юм чинь би энэ эдэг энд нь ламд л өргөх ёстой гэж дахин сэтгэхэд ялангуяа эргэж одоо тэр агуудан зорж очиад ламд одоо ламыг одоо таалус амьсгал хураасан гэсэн завлуулын суулгаад одоо тэр өөх тосоор хайлсан хайлсан тос мөн одоо тэр өрөм тэргүүтэн дээр нь одоо аарул одоо мөн одоо сайхан бүрсэн тараг тэргүүтнээ бол тэр ламын бие лагшинд одоо ингээд наагаад орхисон гэдэг. Ингээд нөгөө гүнжил хам сүсгтэн гертэ харьсны дараа нутгийн ард иргэд бол нутгалуулах гад ламыг одоо хорлцохлоо энэ нэмэгтэй гэж ингэж ойлгоод очиж ламын нутгалуулахаар очилт лам нь бол аль хэдийн одоо буцан дахин одоо бие лагшиндаа ингэж орсон одоо тэр гүнжил хам сүсгтний өргөсөн гүнзгийдэр нөгөөднийг сайхан зооглоод машинд одоо сүрж авахлантаа болоод ингэж бясалгал бүтээлийн үйлдэд сууж ирснийг ингэ харсан байдаг. За тэгээ тэр өдөр нь бол битүүний өдөр байсан юм а гэж. Ингээд тэр өдөр маргааш нь бол тэр битүүний өдөр нь бол одоо ингээд сэр дахиад одоо өндийгээд эрүү сар болсон байсан учраас тэр гүнжил хам хэмхтэй бүсгүйг бол бясалгал үлдэжсэн лам агуулан заалаж ингэж
шүнжин одоо өдөр өдөр шүн хоёр тэр бүтэнд бол одоо хурал ном хурж тэгээд одоо лам бурхны тухай түүхэл орж юу тэр бүтнийг ингэж сонсож ярилцсан гэдэг ингээд тэр цаг үеэс хойш бол энэ лам сахуусыг битүүний өдөр тахиж шиний нэгэнтээ одоо золохтол одоо ингэж хурал номын зан үйл бяцлахыг ингэж үйлддэг болсон юм. Том сахуус болгож тэр ламд үзэгдсэн гэдэг ингээд тэр цагаас хойш бол том сахуусыг одоо тахидаг ийм одоо зан үйл гарсан юм аа гэж ингэж одоо аман түүх яриа ингэж монголчуудын дунд ингэж явж ирсэн байдаг. За мөн ер нь бол одоо бадлан лам сахуусны хөлөг болох шар халдсан луус бол маш их эрдэмтэй шидүтээлийг иргэшээсэн одоо ялангуяа энэ орчлон ертөнцийг инчтгийн агшинд тойрч чадах тийм одоо эрдэмтэй эрд хуйлгаантай ийм одоо луус гэдэг. Тэгээд энэ одоо энэ шин жил гарах хуучин жил одоо энэ ингэж өлөрөн одож байгаа энэ цаг үед бол ялангуяа хуучин жилийн одоо сүүлийн өдөр энэ одоо шүн 3000 ертөнцийг эргэж тэнд байгаа олон амтан болгонд одоо адис чанлава хүртэж тэдгэрийн одоо залбирал даатгалыг болгоож дээр нь намжлын хүлээж авч ингэж одоо тийм тосыг үзүүлдэг гэж ингэж одоо бурхны шишин дэлгэрсэн одоо газар оронд үздэг. За энэ бол бас мөн одоо олон түүх ялангуяа одоо лам сахуусны түүхэн одоо үйл явдлуудтай бол ихэд холбоотой байдаг гэдэг. Тэр нь бол яаж гэнэ вэ гэхээр олон лам сахуус нь шин жилд ялангуяа одоо тэр альва амтны үйлс бүгдийг дэлгэр үйл өвчин зовлон амьрлуулах тэр дотроо одоо олон альва амтны гинтийн өвчин ялангуяа тэр халдвар өвчин үе олоор нь одоо амтныг зовоох тэр өвчин зовлон тэргүүтнийг бол одоо болгоно тэр муу бүхнээс халдварт ханиад томуу тэргүүтнээс одоо асран хамгаална гэж ингэж одоо тийм ам авсан тийм одоо өөрийнх нь бол анхны одоо тэр ам нь бол тийм байдаг. Тэгээд түүний үүднээс бол одоо тэр амтан бүгдний тэр залбирал даатгалыг хүлээж авч ялангуяа одоо тэр шинэ жилдээ өвчин зовлонгүй барцдгүй мэд суухын тухайд барцдгүй мэд байлгахын тухайд бол 3000 ертөнцийг эргэдгээ гэж ингэж одоо үздэг юм аа. Тэгээд бодлон лам сахуус бол одоо айл болгонд зочилж за 3000 ертөнцийг инчтгийн агшин тойрж өөрийн одоо дүр агшин бол санан дөгцшгүй одоо хойлох тэргүүтнэр болоо шийдвэрлэх үзүүлнэ гэж ингэж бурхны шишилтэн усууд сүсвшрилийн үүднээс ингэж үздэгэ. Тэгэхээр өнөөдөр бол одоо балдан лам сахуусыг лам сахуусны хурал гэж байгаа нь бол энэ хоёр одоо ерөнхий том агуулга ойлголтыг бол үүнээс зөвсөгтөн болон ойлгож авах ёстой. За үүн дээр бол одоо энэ лам сахуусыг тахиж хуучин жилдээ энэ өнгөрч байгаа жилдээ алдаан унал санаа тавлан сануулсэргүй гэм хилэнцэд нүгэл тэргүүтнэ үйлсэн бол түүнийг намжилдэг. А хоёр дахь томоо болгоо шинэ жилдээ энэ гарч байгаа жилдээ сансан тэр бүхэн сэтгэлчлэн бүдэг ялангуяа номын ёс дэлгэрэг амтны муу сэтгэл арилж ялангуяа амтан бохон бас мөн өтөр төргнэ тэр аз жаргалтай амар амгалантайгаа учрахыг ингэж одоо залбирч даатгадаг ийм хурлын одоо бас зан үйлээ. Тэгэхээр ерөнхий утганд нь бол хэлэн цунлыг намжилж шинэ жилдээ ирээдүйд тэр санаатай болон санамсаргүй үйлээ үйлийг
үйлдэхгүй байх, алдаа унлыг гарахгүй байх төлөө одоо бид бүхэн шамдах. Ингээд одоо түн дээрээ сөрлөж ажил үйл бүгдээ сэтгэлчлэн бүтээхийг л лам бурхандаа даатгаж байгаа. Цэдр гэж байгаа. Цэдр гэдэг нь бол шинэ жилийн одоо тахил идэ гэсэн үг. Сам сах үсэнд одоо тэр идэ дэргүүтэн өөрийн одоо тааллыг баясгах үнцэг идэг өргөж тахил зам үйлийг үлдэж үүнийхэн эцэст бол сахин хамгаалах хэргийг бүтээхийг ингэж даатгаж байгаа ийм л урлын зам үйл. Тэгэ хандан нэгчлэн хийдэг энэ хуучин номын хурал дээр нь цэдэр ломын хурал руугаа дахиад эргээд оръё. Тэгэхээр энд одоо бол одоо лам сахуусыг тахих, ялангуяа одоо өрн залах жандан гэж ярьдаг энэ одоо хурлын зам үйл одоо явагдаж байна. Тэгэхээр энэ бол малдан лам сахуусыг өндөр гэгэнээс ахуулаад одоо дэглэсэн энэ хурлын зан үйл хуучин янгаар орж одоо баясгаж байна. Тэгэхээр энэ лам сахуусны таалал баясах тийм одоо ая гисхийн одоо лам нар уншиж дотоод бясалгалдаан бол малдан лам сахуусыг бодитогоор салж ирэх, салж ирж байгааг ингэж бясалгах. Тэгээ дээр нь бол одоо түүний дараа хилэн суулыг намжлах гих мэтчлэн ийм зан үйлүүдийг үлддэг. Анхнад нь бол бурхныг залах, тэгээ дээр нь бол хилэн суулын онлыг намжлах, ингээ дээр нь одоо тахил идэ тэргүүтнийг бол тааллыг байсах, тахилыг өргөх. Тэгээ түүний дараагаар нь бол одоо хэргийг сануулах. Тэгээд одоо сонсон хэрэг бүхэн сэтгэлчлэн бүтэх. Тэгээд одоо залбир даатгалыг хүлээж авсан талархаж одоо тэр талархлын тахил дэргүүдний өргөд. Тэгээд одоо лам сахуус дэргүүдтэй энэ номын сахуснуудын одоо махтаал талархлын одоо ерөөл дэргүүдний одоо ингэж уншиж энэ хурлын зам бол бүрэн хүс болдог. Тэгэхээр одоо энэ орж байгаа энэ малтан лам сахуусны тахил зам бол бүхэн шишин Монголд сүүлийн удаа дэлгэрсэн цаг үеэс бол хурлын зам үйл бол та нийт ард түмэнд бол түгэн дэлгэрсэн. Тэгэхээр энэ бухны шишний одоо тэр номын сахуснууд за тэр элтэд туулсан өнгөлөнгөө бурхан за тэр дотроос шийдвэрт хэлийг хайрлах ядан бурхны одоо бичлэг бүтэл зам үйлийг үйлдэхэд бол тодорхой юм я ай их шиг ялангуяа Монгол хүний сэтгэлд төргөн нийцэх үз сэтгэлд буух ийм одоо үйл явдлуудыг энэ одоо фэшн ном ялангуяа одоо тэр бүхэн гшийн альцсан гол сургаал ном бол вино яс вино яс боломжтой одоо эвсүүлэн гэж авсан байдаг. Тэр одоо энд хурж байгаа хурал ном бол хоёр ай хэсгээр холдог гэсэн. Нэг нь бол хуучин юм болоо. Ахын одоо өндөр гэгэний үед түүнээс өмнө одоо гарсан одоо юм ай хэсгийн хэрэгтэй. За өндөр гэгэний үед нэлен тодорхой болсон хуучин ай хэсгийг гэж хэлдэг ай хэсгийг. За түүний дараагаар шинэ ай буюу одоо 18 дугаар зууны үед богдын хүрээнд ялангуяа нэг шишин одоо ихэд одоо хүчтэй мандан дэлгэрлээсэн төвдийн одоо денсан сүм 3 ихэд тэр дотроос ташламби хийд тэргүүтэн одоо богдломын богд сонхуйн 7 ширхэг үүсгэсэн хийдүүдийн хурлын үйлчлэг зан үйл тэргүүтэндээ ихсэж ингэж одоо айхшгэ гаргасан нь шин юм гэж ингэж гарсан. Тэгээд одоо хурж байгаа бол тэр өндөргөний үеэс орж хийчихсэн тэр хуучин юм ая гисгэр одоо малтан лам сахуусыг тахиж байсгаж байгаа юм аа. Ингээд хуучин янгаар малтан лам сахуусыг тахиж байсгасны дараагаар шин одоо тэр ая гисгэр мөн одоо бас шин жилийн одоо
хамсхгүйсэг дахиж шинэ жилийн одоо тэр ажил үйлсээ таатаж идэ дахил тэргүүлнийг дэлгэрэнгүй өргөдөг ийм зам үйлээг л энэ одоо бүтэн шөнийн туршин гэж үлдэж байгаамаа. Тэгээд одоо энэ Балтан лам санхүүсний тахилгын зан үйлийг хэлхийн өмнө бол лам нар бол бурхны шишний гол дөрвөн ядан бурхны нэг болох ямандаг бурхан цогт аюулгагч буюу жигжил бурхны одоо бэлтгэл хурлын зан үйлийг хурсан. За үүнд бол одоо аливаа санхүүсийг тахихын өмнө одоо гарцаагүй тэр ядан бурхны одоо бэлтгэл зан үйлийг үлдчихэж ингэж одоо мөн номын санхүүснүүдийг тахих зан үйлийн хорл бол одоо ёсчлон болдгоо. Тэгээд тэрний өмнө бол одоо лам нар тэр ямандаг бурхны хот мандлыг үсгэж за тэр дотроо бол одоо бодтойгоор ямандаг бурхныг нөхөр сэлтэлтэй за тэгээд тэр одоо тийм тэнгэрүүдтэй тэгээд 10 жилийн 3 цагийн хурсан бахтартай юм гэж одоо тасгал хийх тэр зан үйл хурлан хурсан байгаа. Ингээд одоо бол Балтан лам санхүүснийхээ өрн залах ийм одоо хурлын зам үйлсэн болсон явж байгаа маа. Тэгэхээр энэ одоо өнөөдрийн энэ гандан нэгчлэн хийдийн хурлын дугуйнд бол гандан нэгчлэн хийдийн цоржлом гавж Утган Баяр за мөн одоо гандан нэгчлэн хийдийн Ловн Лам Эрдэнэ Гэрэл за гандан нэгчлэн хийдийн Их Гисгүү Даваа Сүрэн гандан нэгчлэн хийдийн Баг Гисгүү Цэвэн Дорож энэ хурлыг Кискүүнэр бол одоо гол одоо дигжайгийг бариулах хурулдаг. За үүн дээр бол одоо хурлын гол уншаач буюу одоо хурлын одоо өмзөд гэж ярьдаг. Халахын их өмзөд бол хүрээ их өмзөд лав хсүрэн за мөн одоо гандан хурлын баг өмзөд ган учир за дээр нь бол одоо гандан тэгчлэн хийдийн хурлын голч ган толго за их талаас дүүн талаас за мөн одоо хурлын одоо ахлах голч сайн сөр хурлын ахлах голч минд баяр тэргүүтэн одоо гандан нэгчлэн хийдийн уган лам нар одоо гол мөрөнд хурж байна. За мөн одоо баруун талд бол гандан нэгчлэн хийдийн баруун талын их голч бадан дорж за их голч ханширдэн за мөн голч Батсүр тэргүүтэн одоо энэ хурал номын зам үйлийг ингэж хурж замун одоо Монголын нийт сүсгэлэн ордынхоо төлөө залбирал даатгалан бяцлал зам үйлээ ингэж үйлдэл суугаа нь үнэ. За дээр нь бол одоо нэгчлэн хийдийн сайн одоо өндөрсөн харагдчихээн. Арын зүүн их талын зүүн талын одоо арын мөрнөөс гандан нэгчлэн хийдийн дит хамбхансэр данжилаа дэсэн мэд хэргийн тухайд нэрийн нэг болхэд гандан хийдийн дит хамб байсан гэдэг амглан багш маань хурж ийн за түүний дараа бол мөн хэргийн тухайд нэрийн нэг үүсгэ гандан нэгчлэн хийдийн багш гавж цэрмэ за мөн одоо гандан нэгчлэн хийдийн тамгалам ловн лам байсан гандан нэгчлэн хийдийн цогцон голын ловн байсан гэдэг Эрдэнэхүү за мөн одоо дээр нь гандан хийдийн даалам бэмчүү тэргүүтэй одоо гандан нэгчлэн хийдийн мэндэгтэн тошаалтан гавж ирснээр одоо болон хоёр мөрөнд хурж идэг. За баруун талын ихэн мөрний одоо ихэн бол гандан нэгчлэн хийдийн номын багш нар за хувилгаан хутагтууд хурж идэг. За энд бол одоо хамгийн анханд нь гандан нэгчлэн хийдийн гавж доктор улгийн гавь зүтгэлтэн Сонин Баяр гандан нэгчлэн хийдийн Эрдэнэ Сөүлэн Хүрээлэнгийн захирал Сонин Баяр багш за мөн дээр нь түүний дээр бид бол гандан нэгчлэн хийдийн багш Төвдэн Содбор за Төвдийн одоо их хийд Жүмэ гэж одоо тарины хүн шишний одоо тарины ёсцон үйлдэл судалдаг тийм одоо их сургуул түүнд одоо багш багшаар одоо ингэж хордог тэр Төвдэн Содбор багш маань хорж байна. За дээр нь бол
гандагчлын хийдэг гавж доктор болгон замун гандагчлын хийдэг гавж утхан баяр төрөгөтэй гавж нар одоо ингэж хоёр дахь мөрөнд болоо бэлтгэл замгуулыг үйлэн ингэж хурдгаа. За түүний дараагийн хойд мөрөнд болоо гандагчлын хийдэг их бүрээ замун одоо дугунч төрөгөтэй бүрээний лам нар за дугунч төрөгөтэй болоо хурддаг. За мөн одоо баруун талын 3 дахь мөрний ихэнд бол гандагчлын хийдэг мөн бүрээчд хөгжмийн одоо зэмсэг тэргүүтнийг хариуцах бүрээ их бүрээ үлээдэг лам нар за дээр нь бол хурлын одоо тахилч тэргүүтэй ингэж хурж гандагчлын хийдэг хурлын ламны лам нарын бүрэлдэхүүн хурл ламын зам үлээ уламжлалт одоо энэ гал дахиад жилийн шин жилийн лам сахуусыг тахих энэ хурл ламын зам үлэл сүсгэдэг болно хурчээн аа. За тэгээд Балдан лам сахуустай холбоотой түүх бол одоо маш ихээ. Монголын ард түмэн бол одоо амнаас ам дамжин одоо эргэж ирсэн түүх бол их байдаг. Энэ дотор монголчууд их ярьдаг та Ноён хотод данзаар авч байгаа бол жилдээ нэг удаа бурхан багшийн одоо айлцсан их сургаал нум болох Ганжуур содор тэргүүтнийг аван Монголын одоо зүүн хязгаараар мөн одоо өмнөд хязгаараар мөргөл гороо ингэж хийдэг байсан гэж ярьдаг. Тэнд бол одоо Цэцэн хаан Гишээд хааны нутаг дээр нь одоо зүүн хязгаар таван гин одоо бүтээсэн зүүн хязгаарыг одоо тэнд байрлах 60-аас болсон 8 мутартаж 60-аас болсон тэргүүдний одоо тэнд жилдээ очиж мөргөл гороо хийж Ганжуур содраар хилийн дээсээр ингэж явдаг байсан гэж ингэж ярьдаг. Тэгээд нэг удаа бол одоо тэр Минингийн их талд буудлаад дайж яхад хоёр шавын одоо оройн хоот гүнзгий багштай оруулж өгчөд босоо явж ятал багш нь бол нэг хүнтэй одоо ингэж ярилцаад байх шиг сонсогдсон гэж ингэж ярьдаг. Тэгээд тухайн цаг үед одоо Ноён хотод шав болж исэн хоёр бараа болгоч юм. Багшийнхан гэрт одоо буцан одоо очтол бол бодтой лам сахуус залурцсан. Тэгээд одоо Ноён хотод бол одоо сургаад намлаад Ноён хотод лам сахуустай одоо юм үнэлдэн нийт олны одоо заяа буйныг даатгах за мөн одоо олон амьдныг төсөө бүтээхэд хэрхэн тухай ингэж өгүүлж яасан гэж ингэж ярьдаг. Гэх мэдчлэн одоо Монголын үе үеийн эрдэмтэн лам нар за одоо энэ цаг үед ч гэсэн Монголын лам хуургууд дээр нь одоо энэ гандагчлын хийдэг лам хуургууд бол цаг үргэлж тийм Балдан лам сахуусны ажиллагаа тэргүүтэнд богино урт хугацаанд сууж за тэрнийхээ дараа бол одоо олон амьдны тус үйлдэх юм одоо ажилтан болвол хурлын номын зам бол буйн номын зам үлдээ гэж ордог байдгаа. Тэгэхээр Балдан лам сахуус бол одоо бодтоогоор ертөнцийн олон амьтны амгалан жаргалангийн төлөө энэ ертөнцид бол заларч идэх юм аа. За ирээдүйд заларах майдар бурханд нэвэд ч мөн одоо Бемари химих нэртэй тийм одоо бодсодогийн дүрээр бас мөн одоо саларч олон амьтныг олон ялангуяа одоо тэр аимшигт хорлол өнөөтрүүдээс аврах тийм одоо башиг иш байдаг юм аа гэж бас мөн одоо содорт өгүүлсэн байх шиг байна. Гэх мэдчлэн Балдан лам сахуусны одоо эрдэн бүс бол цаман санаанд өгчихөө энэ тэр хуучин бол энэ богдын хүрээнд хам сахуусыг тахчих үед бол одоо энэ тавхан харж байгаа хурлын дугны энэ голоор дивсэн улаан хүрэн хивс үүн дээр бол одоо ингээд үнс тэргүүтэй ингээд асахдаг байсан гэдэг. Тэгэл хам сахуусныг одоо энэ бодтой заларж байгаа гэн тэр үнсэн дээр мөр гарч байгаа тэргүүтнэр энэ шинж тэмдгийг барин таньдаг
олон одоо сүсгэдэн олонд үзүүлдэг байсан гэж ингэж ярьдгийн. Тэгээ тэр нь бол одоо энэ цаг үед бол үйлдэхэн зогсохгүй юм гэхдээ л бид бүхэн бол одоо дотоод сэтгэлтэй бодиттой балдан лом сахиус маань заларч ийна гэж ингэж бодож бясалгах хэстэн бэл. Ер нь бол бүдний шашинд хэлдэгтэй бурхан бол одоо оршихгүй газар байхгүй маа гэж. Бурхны эрдэм үйлсээр санаа дутчихгүй учраас оршихгүй газар бол байхгүй. Харин гагцгүй бид бүхэн өөрсдөө одоо яг нь сэтгэлийн бурхны бодиттойгоор бясалгах тэгээд тэр одоо шийдвэрлэлийг олох өөрийн сайхан сэтгэлийг ариутгах бурхны одоо тэр эрдэм үйлсийг юмсыг одоо илтгэл болгох тэр эрдэмийг сэтгэлдээ төрүүлэх нь бол хамгийн чухал юм а гэж ингэж л сургасан байдаг. Тэгэхээр бурхан болол бас мөн бид бүхэн ч гэсэн өөрснөө яг нь энэ балдан том сахиус тэр гүйтэн шиг дээ цаашлаад одоо илтгэл болсон бурхан багш тэр бүрдэн бурхны олон бурхад шиг 10 зүгийн 3 цагийн энэ 10 зүгийн одоо тэр бурхан шиг ингэж одоо шийдвэрлэлийг олж болох боломжтой гэж үздэг. Бусад шашнаас ялгаатай нь бол гүйтэн шашин бол ийм юм. Та амар амгаланд хүрж байгаа юм. Хайтггүй бол одоо тэр мөнхийн там тэргүүтэнд бол очиж зов өндөр гэж ингэж мамлдаг. За бүдний шишинд бол та бол өөрөө юм уу? Бурхан болох мөн чанартай юм аа. Харин аль одоо үзэл явдал хаалмлыг тасах нь бол таны хувь хүний өөрийн сонголт байна гэх мэтчлэнгээр одоо ингэж бодсон шүү дээ. Сурга одоо шишнийг бол тэнд цуудаг. Үгээр юм бол бас тасчих шишнийг бол өлимж ялгаатай. Тэгээ дээр нь бол усан шишнэнд бол ялангуяа одоо христийн шишин, исламын шишин тэр бүхэн бол тэр шүтээний орон болсон тэр бурхан бурханд залбирснаар сайн сайхан байна л гэж байгаа бол энэ сайн сайхан байна л гэж хэлнэ. Харин яг тэр бурхан шигэн болж хизээч чадахгүй юм аа. Бурхан шигэн одоо тэр эрдэмтэй шид үтээлэг олж эргэж чадахгүй юм аа. Чадахгүй юм шиг санагдаа ингэ сургадаг. Бүдний шашинд бол яг одоо энэ бурхан багш шиг тэгээд ер нь одоо бидний бүгд мэддэг одоо тэр хаа нэгэн төрх байх юм уу жаргас үү энэ бүхэн шиг бол болдоно. Өчгөө та өөрийн сэтгэлийг л боловсруулах хэрэгтэй гэж ингэж бодгоор бас усан шашнаас бол үгүнч ялгаатай гэж ингэж дэлхийн үүсэл нь үзэж ах шиг байна. Тийм болохоор бид бүхэн болоод бухан болоод цаг ямагтад дэргэд авсан нь газар байхгүй гэж ингэж сэтгэн үүднээс хандхастай юм аа гэж хүм багс. За мөн одоо дээдс ламнар бол хийчихээс хойш гарсан дээдс ламнар сургаал номлолуудаар бол тодруулаж тайлбарлсан байдаг аа. Chan na ma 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 ma
чон гор чон нэр Улын зан үйл бол лам сахиусанд болдон лам сахиусанд тагид өргөх тахилын одоо ийм уншлах зан үйл явж байна. За үүнд бол ойр эдлэгч 8 тахил өргөдөг. За нийт одоо бурхны шишний номын сахиуснууд ядан бурхан за элтгэ туулсан бурхан өмнөлөнгөө төрдөлт одоо бурхан тэргүүтэнд бол одоо тахил өргөх хуулийн зан үйл үйлдэлтэй бол хамгийн анхнд нь бол одоо энэ ойр эдлэгч 8 тахил гэдэг одоо өргөдөг юм аа. Тэгэхээр энэ ойр эдлэгч 8 тахил гэдэг бол юу байдаг юм бол ялангуяа одоо энэ бидний мөн одоо энэ сэсгэл бишүүдийг бухан багшийн сургаал өмнө дэлгэрсэн цаг үетэй бол шууд холбоотой байдаг шиг байгаа. За үүнд бол хамгийн анхнд нь бол бидний сэр үзүүлэгч бас тахилын ус. За мөн одоо өлмийн сэрүүцүүлэх ус энтэр гээд тэргүүтэн хоёр ус өргөдөг. Усан тахил өргөж байгаа. За түүний дараагаар бол цэцэг өргөдөг. За түүний дараагаар сайхан одоо үнэр тэргүүтнийг бол одоо тэр үнэрлэх хэрэгтэнд за мөн тэр сайхан цэцэг тэргүүтнийг бол үзэх болон хөрөлцөх тэргүүтэнд өргөдөг. Ингээд түүний дараагаар одоо мэлминд нь бол бас мөн одоо тэр зул тэргүүтнийг өргөдөг. Ингээд түүний дараагаар мөн дахин ус өргөж байгаа. Тэр бол одоо үнэрт ус буюу одоо бийг
сүрчих ус тэргүүтний болоод одоо бодтой өргөж гинэ гэж ингэж бастал зам үйлэг үлддэг. За түүний дараагаар амны идэ тэргүүтний өргөөд сайхан одоо дуу хөгжим тэргүүтнийг ялангуяа одоо энэ хурлын зан үйлд хэрглэж байгаа энэ дуу хөгжим тэргүүт нь бол үлэмж бас мөн одоо түүх гаруултаа ийм байдаг. Ялангуяа одоо саяны энэх дуутаа ингэж одоо хавирж байгаа тэр сэлэн бол бурхан багшийн одоо тэнгэрийн оронд очиж сургаал номлон айлтгаар залрахад бол одоо 33 тэнгэр тэргүүтэн бол тэр их дуун сэлэн тэргүүтнийг дуугаргаж ингэж бурхан багшийг өгдсөн байдаг. Ингээд тэр цаг үеэс бол энэ бурханд өргөсөн энэ тахлыг бол бидний одоо энэ амьдарч байгаа дэлхийн ертөнцид хүртэл одоо тэр сайхан дууд сэлэн тэргүүтнийг ингэж одоо бурхан тахил өргөдөг болсон юм гаралтаа гэж ингэ одоо дээд сугч нар бол одоо айлддаг байсан. Тэгээд дээр нь одоо энэ хонх тэргүүтэн байна. Мөн л одоо энэ тэнгэрийн энэ одоо дэлхийн ертөнцид гурван ертөнцид хамгийн одоо ханцгүй дээд дуун их шиг гарах ийм одоо хөгжим дэмсгэх тэргүүтнийг өргөж байгаа. За дээр нь бол одоо бурханд тэр одоо тэр дамар харагдчих юм одоо энэ царчламын барьсан байгаа хонх байна. Энэ бол одоо өдтэйгээр бурханд бас мөн одоо тахил өргөсөн. Ялангуяа одоо тэр хонх нь бол бэлэг бэлгүүний мөн чанартай. Мөн одоо барьсан очир тэргүүт нь бол одоо аргын одоо тал буюу одоо тэр бодийн сэтгэл тэргүүтний бэлэгддэг ийм одоо гүн нарийн утга агуулгатай ийм хурлын хөгжмийн зэмсэг. Энэ бол одоо мөн дээд одоо тэнгэр тэргүүтний одоо гаргуул одоо ийм бурхны тахил юм а гэж үздэгэ. Одоо энд бол одоо за тахил мөн одоо өргөж гин. Ялангуяа одоо тэр үлмэд нь одоо ариусгал тахил өргөж гин. Энэ бол батаадын тахилыг одоо бурхны одоо тэр өрмөд үлмэд тэргүүтэнд алдар бурхны алдар боцтоо нар багшаас хойш гарсан одоо тэр үлэмж эрдэмтэн 6 чимэг 2 дээд энэ итгэгийн одоо тэр их бандтай нар төвдийн одоо их бүтээлчин нар их Монголын одоо тэр их боцтоо нар тэргүүтэнд одоо болоод өргөж байгаа юм тэгэл байгаа. За энэ дотор одоо зарим нэг зүйлс бол би энэ бидний одоо энэ дагам баясж байгаа мөргө залбирж байгаа энэ урлын зан үйл бол одоо бурхны шишний дөрөв ихэнд нь хэлсэн одоо тарны дээд очиртүүлэгний буюу тарны эсвэл дээд бясалгалын одоо зан үйлд очир зарим нэг зүйлийг бол одоо нийтэд бол одоо шууд ингэж одоо энэ тийм учиртай гэж ингэж хамаагүй одоо хэлж болтгоо. Зарим нь бол одоо бодтоо эдгээр лам бурхан байдаг юм уу? Аль эсвэл бодтоо тэр ядан бурхны бясалгал бүтээлийг үйлдэх эрхийг авсан тийм ван хүрдсэн тэргүүтэн хүнд бол энийг бол тайлбарлаж ярьж болно гэж ингэж одоо номонд альцсан байдаг. За энэ нь бол нэг зүйлийг сайн ойлгох хэрэгтэй. Яагаад нууцлалтдаг юм бэ гэж ингэж хүмүүс асуугаад байдаг. За үүнд бол бурхны шишний зарим нэгэн зангууд бол алдаа мадаг байгаад нь бол нуудгүй юм аа гэж ингэж одоо бурхан багшаас хойш гарсан олон энэ очир төлөвлөгний тайлбар номнууд дээр бол тэмдэглэсэн байдаг гэж багш нар цаг үргэлж тайлбарчдаг. Энэ яг уу гэхээр шавь төгөлдөр тэр одоо шавнарт шамдал бүтээлийн гаргахын тулд дээр нь бол одоо яг нь гэхээр энэ олон одоо тэр бясалгал зан үйлээс бол хин одоо шагуулж явж байгаа түүнд бол эрдэнэ төрдөг учраас тэр өөрөө нааш хандсан сэтгэл нь одоо төвлөрсөн одоо чин сүж одоо сүжиг бишэрлэр энэ бясалгал бүтээлийг үйлчилж байгаа ийм хүмүүс бол одоо энэ номыг номлох хэрэгтэй гэж ингэж бурхан багшаас бурхан багш өрөө юм иш болгосон бурхан багшаас хойш гарсан одоо бурхны шишний их сэтгэгч нар хүртэл одоо ийм луга тайлбарыг бол хийжсэн байдаг нь бол бурхан багшаас хойш гарсан тэр данжуур буюу одоо тэр зарилгийн арчуулга тайлбар сэлт дээр бол маш тодорхой тэмдэглэл олонтаа үзүүлсэн байдаг аа. Тийм болохоор бас зарим нэг зүйлийг бол өдтэй одоо ийм бясалгал бүтээлийг хийх мөн номыг сонсох номлох ийм эрхтэй болсон хүмүүс бол сонсох ёстой гэж ингэж ойлгодгийм.
Тэгээ энд одоо нийтэд бол яг хуу зүгээр нэгэн жишээг тодруулаад хэлэхэд энтгэгт бол бухам одоо бидний одоо энэ монголчууд одоо шашин шүтдэг бүхий л хүмүүс нь бол одоо бүддийн шашнаа шүтдэг байдаг. Бид бүхэн бол түүхэн их уламжлалтай бүддийн шашин нь бол монголчууд ингээх маш олон онцлогтой ийм шашин ном дэлгэрсэн газар. За бурхан багшийн сургаал номд бол одоо энтгэг оронд бол анх дэлгэрч ингэж байсан боловч өнөөдөр одоо бурханы шашин бол энтгэгт төдийлөн одоо бас мөн олонхийг бол хамарч чаддггүй. Тэр шалтгааны үг юм бол энэ бурхан багшийн айцын очир төлөвний шашин одоо ихэд одоо юу сони хийсэн ч юм одоо тэр хин хамаагүй басан одоо ингэж нууц таны одоо тэр энэ очир төлөвний ёсыг ингэж мэдэмхийрдэг болсноос мөн одоо тэр гажиад болсноос бол тэр бурхны одоо тэр анхны сургаал нуусан газар тэр бурхны сургаал нь бол одоо тэр чимээг чимээг хийхгүй бурхан багш өөрөө альцсан байдаг. Миний альцсан сургаал нь бол хин нэгэн гадаадын одоо тэр буруу өгүүлэгч нь тэр бүтэн гадаадын одоо шалтгаан нь бол бидний одоо энэ нам бол миний сургаал бол одоо дөрөхгүй багцгүй дотор одоо тэр бухны ишний тэр бяцлагын бүтээл зан үйлдвэрүүд нь үлдэж байгаа ус талдаа хүнл гаргаж ингэж одоо ийм болох юм бол одоо дөрөхгүй гэж ингэж сургасан иш бас үзүүлсэн байдаг. Тийм болохоор үеийн одоо бухны шашныг барайч гэдэг нь бол хичээж асан бол хичээж ирсэн байдаг. Тиймдээч бид бүхэнд энэ цаг үед бол энэ нандин сайхан шашинтай дээр нь одоо энэ эрхчлөөтэй ингэж сэтгэлгээний болон биеийн сэтгэл гурвын эрхчлөөтэй ингэж орж байна гэж хамдаг эдийн тэргүй самлам цаг үргэлжид одоо ингэж ялж идэг. Тэр бол яг мөн одоо ёсчлэн ирсэн юм аа. Тийм болохоор одоо зарим нэг зүйлүүдийг бол одоо ихэд шамдлаар бид бүхэн бол үзэл судлах юм боломжтой юм байна. За тэгээд одоо энд үзүүлж байгаа ганд нэгчлэн хэдий их нандин шүтэнүүд байна да. Одоо энэ бол ганд нэгчлэн хэд бол 1639 онд халахын их төшөөтхөний хүү одоо тэр өндөр цан уузрыг бол одоо энэ шашны их одоо дараачид бүгд халахын их бүгд жирсэн дамбад өргөмжилснөөр одоо энэ нэгчлэн хийдийн үүсэх одоо анхны шал тавьгдсан гэдэг. Тэнд бол одоо тухайн цаг үеийн одоо халахын гурван их хаан за их хошууд тэргүүд нь бүгд нэг дор одоо нийлээд энэ шар бүрээ тэг хот байгуулж түүн дотор сүм дурныг байгуулж бухан шүтэнийг сооч ингэж өндөргийгэд өргөсөн байдаг. Тэр цаг үеэс бол энэ ганд нэгчлэн хийдийн урал нэг зам үйл нь бол өнөөдөр хүртэл тасраагүй ирсэн юм аа гэж. За энд бид бүхэнд бол нэг одоо түүхэн үйл явдал болсон бий. Одоо бид бүх ихэл бүдүүлттэй үе. За тэнд бол энэ чинь зам машин болоо 44 оны хүртэл төр удаа бол ганд нэгчлэн хийх одоо хаан. За тэгээд төр цаг үед бол ганд нэгчлэн хийдийн урал мөн хуржсэн зарим нэг том хоолгууд бол одоо урлын зан үйлийг өөрсдийн байгаа орон газар гэр орондоо хүртэл одоо тасалгүй явуулж идэг чинь 4 удаа золгосон гэж одоо дээц багш нар айлддаг. Тэгээд тэр анх болгонд нэгчлэн хийдэг энэ хурлыг сэргээсэн 44 онд 7 удаа их гавья тан өтгөс буурлан байсан. За тэдгээрийн одоо энэ мөн хичээл шамдал тэргүүд нэр бол ганд нэгчлэн хийдэг энэ нандин шүтэн алхын их нандин шүтэнүүд ийм орон газар одоо мөн бас дахин зөвлөрсөн байдаг. За энд бол саяны төрөний үзүүлсэн тэр бухан багш бол мөн одоо энэ халахын одоо бас мөн энд шүтээнд орно. Олон зуун жилийн өртөөлөнг дахин шидэж ирсэн монголчуудын үзүү болон бүрт байсан тэр өөлдийн таван шүтээн таргуудын богд дээр нь одоо их зуу тэр бүтэн бол энэ ганд нэгчлэн хийдийн ялтчгүй нандин шүтээн мөн дээр нь бол Монголын ард түмний 100 жилээр шүтэж ирсэн ариун нандин одоо шүтээнүүд юм аа.
тэгээд найруулагчаас энд хамгийн хэцлийн хийдэг одоо энэ жилийн үйл ажиллагаа ямар ямар юм болов, бичэн жилд юу тохиолдов гэж асууж байна. За энд бол энэ жил гал бичэн жилд бол Монголын ард түмэнд бол олон одоо сайхан үйл явдал тохиосон. Төр үеийн хувьд, шашны хувьд. За шашны хувьд бол энэ жил бол одоо гондон дэгчлэн хийд дээр гал бичэн жил гарснаас хойш өнөөдөр хүртэл бол олон том үйл явдал болсон байна. За энэ дотор бол хамгийн одоо томоохон үйл явдал бол Дээрхийн гигантын 14-р талаа өгш номрын сүүл сар, өвлийн ихэнх сард одоо Монголын ард түмэнд сургаал номлоо айлтахаар энэ одоо гондон дэгчлэн хийд Улаанбаатар хот иргүүдэн заларч их одоо ном сургаалыг айлтсан байна. За энэ бол одоо дарааллан Монголын сүсгэн олон за мөн одоо тэр бохны шишний сүм хийдүүдээс улаан өхөд айл заллаг айлтгал өчсний үрд бол одоо Дээрхийн гигантын 14-р талаа өгш тэр өвлийн одоо тэр хүнд хүйтэн цаг үе ирж исэн ч одоо бид бүхэн сургаалын болгоо номлохоор Монголын ард түмнийг одоо бас мөн сайн сайхан байхын тухай бол сургаалын болгоо хэлж ингэж заларсан. Тэгээд Улаан өхөшөд бол залрахтан бол дөрөн удаа гол чиглэлийг барьж болвол одоо Монголын ард түмнийг зорж ирсэн. За анханд нь бол нийт одоо Монголын бурхны шашинтан лам хуургуу шишний барайчд нартаа одоо бол уулзах тэгээд эдгээрт бол одоо ном сургаалаа айлдах юм одоо зорилготой ирсэн. Эхний өдөр бол одоо гандан тэгчлэн хийд дээр энэ хүн үйл ажиллагаа явагдаж гандан тэгчлэн хийдийн одоо энэ өндөр гигийн ялангуяа түүнээс хойш гарсан 4-р 5-р өдрийн энд үүсгэн байгуулсан юм гандан тэгчлэн хийдийн их гандан дугуй алтан дээвэртэй юм ихтэй алдартаа энэ гандан дугуйнд одоо заларч ломын чатын одоо шагч тэргүүд нь урлын зан үйлээ гүйлдээд ядгаа тацсанд Монголын лам хуургуудыг хүлээн авч эдгээрийн асуулт тэргүүдэнд асуулт хариултанд одоо нээлттэй одоо ярилцлага хийж зургаа номлоо альцсан байгаа. Энэ бол цэвэр лам хуургуу шашны байрч нарт одоо хандсан юм одоо ломын айлдвар сургаал басан юм өдөр байсан. За дараагийн өдөр нь бол нийт сүсгэн олныг хандсан үйл ажиллагааг Улаанбаатар хот буян тухай спорт цогцлбарт одоо Монголын сүсгэн олныг хүлээн авч одоо тэнд бас мөн одоо сургаал номлоо альж бодисодын бодин сэтгэл сайхан сэтгэлийг мөн одоо дээр нь шинжилгээ ухаан ба тэр бүдний шишний шинжилгээ ухаан дотоод ухаан тэргүүднийг одоо судалж мэдхэд шамдах хэрэгтэй тэргүүднийг альцсан. Дээр нь одоо ховор нандин ван авшиг тэргүүднийг хүртэж ингэж одоо Монголын нийт ард түмэнд номын аршин нар сэнгүүлсэн 2-р өдөр болсон. Үүний дараагийн өдөр бол судлаачид Монголын эрдэмтэн судлаачид хүлээн авч одоо энэ Corporate Convention Center эмэг тэр их газар Монголын 1000 гаруй судлаач эрдэмтдтэй Mind and Life шинжилгээ ухаан ба бүдний шашин гэсэн юм амьдрал гэсэн одоо тэр их хурлын шинжилгээ ухаан ба бүдний шин нэртэй зохион байгуулаж одоо бүхний шишний шинжилгээ ухаантай одоо нийцж буй мөн үл нийцэх төр зүйлүүд дээр хилцүүлэг уусан юм үйл ажиллагаа тэр одоо бурхны шишнийг бол 21-р зуунд бид бүхэн шинжилгээ ухаан талаас ялангуяа очир шалтгааныхын үүднээс таних мэдэх хэрэгтэй сануулсан ийм одоо сайхан үйл явдал болж өндөрсөн. За түүний дараагаар бол Монголын нийт оюутан залуучуудтай уулзсан. За соёлын төв өргөнд Монголын оюутны холбоо энэ цаг үед сурж байгаа 180 мянган оюутны төлөөлөл болох 2200 одоо оюутан залуучуудыг хүлээн авч шинэ мөн ёс суртахуун ба амьдрал гэсэн одоо тэр амьдралын үн сэнийг гэсэн ийм сайхан сэдвтэ сургал лекц хэлцүүлгийг бас мөн одоо оюутан залуучуудад хэлдэг. Ингээд одоо Монголын ирээдүйн залуу хоочил бол энэ методоор хэвээр гэсэн ийм сургалын үйл ажиллагаа хийсэн. За түүний дараагаар бол сэтгүүлч хэвлийн одоо бас мэдээж авч Монголын нийт хамтдаа одоо хэл мэдээлэл гэ хөргөж хил мэдээллийн уусуудыг одоо хүлэн авсан нээлттэй ярилцлага болсон юм одоо үйл явдал болж ингэж одоо Дээрхийн гигантын 14-р талаа өгшин 9-р удаагийн айлчлал бол одоо ёслол төвлөлтөөр Монгол орноо болсон.
За үүний өмнө бол одоо гомд хэчлэн хийд. Хэдэс мөн одоо нийслэлийн одоо цэгдэмний тамгын газартаа хамтран одоо дэншиг надам хөрөнгө тачид зөвч төргүүд Монголын одоо энэ шашин соёлыг мөн одоо энэ оюуны их соёлыг одоо үзэж баясах судалж мэдхээр ингэж хүрэлцэн ирсэн. За нийслэлийн засаг даргын нийтлснээр бол 50,000 одоо гадаадын зөвчин зөвхөн одоо энэ дэшиг надад хүрээ цамыг зорж ингэж хүрэлцэн ирсэн байна гэж одоо тухайн үед одоо олон нийтэд мэдэгдчихсэн. За энэ бол нэгдүгээрт бол Монголын шашин соёлыг суртчлах, таниулах, цаашлаад бол өвлөлөн хадгалан хамгаалах энэ олон утга гүнзгий агуулгатайгаар энэ дэншиг наадам бүрээ цамыг хоёр дахь жилдээ амжилттай зохион байгуулж дэлхийн нийтийн одоо анхаарлыг татсан ийм үйл явдал боллоо. Энэ бол зохион байгуулалтын хэрэгжүүлж оролцдгоо. За түүний өмнө бол одоо мэдээж АСЭМ гээд Монгол Ази Европын одоо төрийн удирдлагуудын хурал Монгол оронд 2016 оны 7 сарын 14-нээс 19-ний хооронд зохион байгуулагдсан. За энд бол бас мөн одоо нэгчлэн хэд маш их зохион байгуулалтаар Монголын шашин соёлыг гадаадад танилцуулах энэ одоо үйл явдлыг бол одоо бас мөн ялангуяа шашны үйл хэргийг бол гадаадад танилцуулах ажлыг зохион байгуулж ингэж оролцлоо. За түүний өмнө бол наадам болдог. За Монголын ард түмний үндэсний хүмүүсийг хадгалсан хоёр баяр байдаг. Нэг нь бол Монголын төр төсний уламжлалт цагаан сар, мөн одоо Монголын ардын хөсгөл ясны баяр буюу Монголын тусгаар төгтлийн иргэдэнд болсон одоо энэ баяр наадам болдог. Баяр наадмын үйлчлэн амжилттай бас мөн одоо тодорхой хэмжээний баяр сэтгэл зохион байгуулалттай нийт амжилт хүсэн дэлхийн төлөвлөлт одоо зохион байгуулалттай ингэж оролцлоо. Энэ үйлдэл зохион байгуулалттай түүнээс өмнө бол амжилттай хэдийн бид дээр бол дэлхийн гигантын 14-р 7 багшийн за өмнө дээр нь одоо бурхан багшийн номын хүрдний эргүүлсэн их төвчин өдөр тэргүүтэн одоо мөн болж ёсөл төгөл төр өндөрлсөн. За үүнд бол Монголын бурхан шидний төв ганд нэгчлэн хийд гочлон за бурхны шишний сургалт сурчилгаа бясалгал бүтээлийг энэ олон нийтэд хүргэдэг төрийн бас байгууллага зохион байгуулан одоо Монголын ард түмний 3 өдөр одоо буян номын үйл ажиллагаанд хамруулах бүрэн боломжийг бүрдүүлсэн ганд нэгчлэн хийд дээр юм үйл явдал зохион байгуулалттай болж өндөрлсөн. 2016 оны 7 сарын 4-өөс 6-ны хооронд гэж 3 өдөр болсон юм одоо бүхэл бүтэн 3 өдрийн номын хөтөлбөр юм гэж ханд нэгчлэн хийдтэй Монголын ард түмэндээ хүрсэн. За түүний өмнө бол одоо зуны ихэнх сарын шиний 15 юм их бурхан багчин одоо их төвчин өдөр болдог. Сайн нь бол дэлхийн бүдний шашин дэлгэрсэн бүх хил улс орнууд тэмдэглэдэг ялангуяа нэгдсэн үндэсний байгууллагын 1999-97 оны тогтоо шийдвэрээр бол нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн хорон бурхан багшийн төвчин үйлдэл тэмдэглэлэн өнгөрүүлэх уриалга гаргасны дагуу одоо бас мөн тэмдэглэлэн өнгөрүүлдэг. Түүний бас мөн нэгэн айдал Монголын ард түмэн бид бүхэн бурхан багшийн их төвчин өдрийг 90 оноос хойш 25 дахь жилдээ одоо ёсөл төгөлдөр Монголын ард түмэн сөсгтнүүдтэй хамтаар ингэж тэмдэглэлэн өнгөрүүлж мөн одоо нийт ард түмнийг нэгэн өдрийн турш хүн хүний эрхэмлэх хүнлэг инэрэнгүү үзэл суртыг нийгэм төвшүүлэхин одоо гол зорилго болгож ялангуяа эм нэгдлийг одоо эрхэмлсэн ийм одоо жилийн үйл ажиллагаа болгоё гэж ганд нэгчлэг хийдэс өрөөжлөөд өрөөлсөн. Тэгээд эм нэгдэл инэрэнгүү сэтгэл гэсэн өрөөтэй хүн багшийн их төвч өдрийг бид бүхэн Монголын ард түмэн үнцэг улан бүрээ 6 сарын 2013 оны 5 сарын 21-ний өдөр ёсөл төгөлдөр үйлдэлсэн. Сайн сайн дээр Монголын сүсгэн болон амьдчлэг хийдэг мөн одоо дээр нь үнцэг улан бүр Монгол орны амьд хатас байдлын үйлдэлсэн. Түүний өмнө нь бол амьдчлэг хийдэг
дөрөв сарын 8-ны өдөр дэлхийн бүхэн шишний одоо хүнс шишний өдөр гэж одоо дэлхийн бүхэн шишний дэвч болгоноос гаргасан байдаг энэ өдрийг бас мөн зөвсөлтөө болонтаа хамт тэмдэглэн өнгөрүүлэх за түүнд бол бурхан Багшийн одоо энэ айлсан сургаал номлолыг тайлбарлан танилцуулах энэ үйл явдал бүх бүтэн өдрийн туршид нэгчлээ хийдэс хөн байгуулж ингэж нийтсэн сүлэн олонд хүрсэн. За эдгээр бүгдийн тэмдэглэлт үйл явдлууд үйл ажиллагаанууд ард бол Монголын одоо нийсүс сүлэн олон тэр дотроос бурхны шишний бослог бүтээлийг Монголын ард түмэнд танилцуулдаг, сургалт явуулдаг төрийн бас байгууллагууд дээр нь 21-9 та тэмдэглэн өнгөрүүлдэг юм. Заахан ёс уламжлалтаа гэдэг бас мэд тодорхойлж хэлэх ёстой. За түүнээс өмнө бол одоо гандан тэгчлэн хийд дээр энэ гал бичин жилийн хаврын ихэнх сарын шинийн 1-ээс 15-ны хоорондох их хурл одоо мөн ёс төгөлдөр хорож Монголын нийт сүсгтэн олон хүрээ хээдэрийн эргэл мөргөл таган баясах буян хураасан ийм одоо бас 15 өдөр үргэлжилсэн. За Монголын сүсгтэн олон бол Монгол орны өнцөг олон бүрээс зорин ирж энэ богдын хүрээ хандаг хэдтэй үргэл даатглаа үйлдэж ингэж одоо өнгөрүүл тэмдэглэн өнгөрүүлсэн. За энэ цагаан сарын одоо шинийн 1-ээс 15-ны хооронд тохиолдог бас мөн давхар нэг одоо их тэмдэглэлт өдөр байдаг бол өндөр гигэний мэндэлсэн таалалд барьсан өдөр буюу өндөргийн 40 өдөр хаврын ихэнх сарын шиний 14-нд тохиолдог. За үүнд бол бас Монголын ард түмэн өнцөг болон бүрээс зорж хийж одоо энэ хандан хэд дээр орол нуудаа таган байсдаг ийм одоо бас сайхан уламжлал бий. Тэр ёсоор өндөргийн 40 өдөр бас хандан нэгчлэг хэд дээр ясал өгөлдөр болож сүсгтэн олон сайхан сэтгэл бурхны өнөрнгүй сургаал тэргүүдний одоо сэтгэлдээ дадуулсан өөр хоорондоо сурсан таньсан мэдсэн ийм одоо сайхан өдрүүд бас болж өнгөрсөн. За ингээд энэ дотор мөн бас нэг томоохон одоо гандан хийдээс гадаадад хийгдчихэ олон ажлууд байдаг. За гандан нэгчлэн хийдийн тэргүй их хамлан бол дэлхийн бүдний шинэ дэж болгоны ерөнхийлөгчөөр 3 дахь жилдээ ажиллаж байгаа. За энэ хурлын одоо хүрээнд бол одоо дэлхийн одоо томоохон хөгжилтэй улс орнуудад бол Монголын одоо шашин соёл бол одоо маш их одоо их үнэлэмжтэй дээр нь бол одоо их одоо өөр хариуцлагыг хүлээсэн байдалтайгаар одоо ингэж явж байгаа. Мөн одоо энэ албад тахай жилийн шинийн ихэнх гарч байгаа энэ цаг үед ч мөн одоо дэлхийн одоо улс оронд гадаадад бол Монголын шашин соёл бол танилцуулах ажил бол бас л мөн одоо явж байгаа гэж ингэж одоо бас хэлэх юм. Түүнийг бас дуулах нь бол зүйтэй байх. Тэгэхээр 2016 оны сүүл, за 2017 оны 1 сарын 9-нд бол одоо гандан тэгчлэн хийдийн хийдээс энтхэг улсын Бодгоё, Бихар мужи, Бодгоё хотын орчим Бурхан Багшийн төгсгөл гэрлийн утгыг олсон газар Монголын одоо бас мөн шишин соёлыг сурталчлах нэгэн одоо эрхэм хурлын дугуйн цэндэрлэн болсон. За тэнд бол одоо Монголын амьдан тэгчлэн хийдийн лам хуурга цаг үргэлжилж хурлын номын зан үйл явуулах за сурч боловсрох бэлтгэл бүтээл хийх зөвсгтэн болон буян хураах тийм одоо дагшин газар нэгээр нэмэгдсэн. Тэр бол одоо дээдний 14-р талаа багш тэр цаг үед Монгол сүмд одоо цаларч 10-наа тэргүүдний нэргэж ер нь гандан тэгчлэн хийдийн тэргүүд хамлом авж дэмбэлэн чааж гандан тэгчлэн хийдийн даалам бэмбэж гандан тэгчлэн хийдийн их шанз одоо ариун жаргал гандан тэгчлэн хийдийн тэргүүлэгч алтан очор за гандан тэгчлэн хийдийн ловон лом авдийн гэрэл их хурлын их унзад лав гэсэн тэргүүдэн одоо хурлын уншаач нар гандан хийдийн албаны олон одоо хүмүүс хүрэлцэн очиж тэр сүмэ
одоо нээж ёслол төгөл төр одоо бас мөн одоо үйл ажиллагааг нь эхлүүлсэн. Энэ бол одоо бас мөн гал дахиад жилд тохиолсон хандан нэгчлэн хэдийн онцлог үйл явдлуудын одоо бас мөн нэг байлаа гэж. Энэ мэтчлэн одоо хандан нэгчлэн ингээд одоо хандан нэгчлэн хийх нь бол энэ гарч шинэ гарч буюу ургаж буй гал дахиад жилдтэй ганц болгож байна. Гал дахиад жилд бол Монголын ард түмэн тэр дундаа хандан нэгчлэн хийдийн хувьд олон одоо ололт бүтээл гарсан Монголын нийт олондоо сүсгэн олонд одоо буин номын үйл ажиллагаа өшөөд одоо дэлгэрэнгүй хүргэсэн ийм одоо сайхан жил ургана гарна баха гэж одоо ингэж итгэж найдаж байна. Монголын бухан шатны тоо гондолчлон хийдээс шууд дамжуулж буй битүүний цэдрэлхэний хурлыг гондолчлон хийдийн хэвлэл мэдээллийн албаны дарга одгор ламтан маань сайхан тайлбарлан үзэж чулан та бүхэнд энэ үдшийн хурлын утга учирын тухай хэлээд өлрөн одож буй 20 жилд Монголын бухан шатны түүхэнд тохиосон томоохон үйл явдлуудаас бас цавч дурдан танилцууллаа. Ингээд энэхүү одоо хурлын үйл ажиллагаа маань төр завсарлаад өглөө өөрөөр 5 цагаас үргэлжлэн үзэж чулан та бүхэнд хүрэх болно.